reason why this hero's either just usually banned initially or first picked. Yeah, it doesn't like force you down any kind of direction. This hero just seems to kind of do it all. It has strong laning. It gives you an initiating. Typically being played in that support role, but there is, at least some. Marcy's a great opener. I think what extreme last chance qualifier TI-11 want to reveal too much when you have that second pick position and Doom шатны тоглолтууд ихлээр бэлэн болсон байна. Sorry, offlaner particularly throughout this LCQ so far. Yeah, Doom hasn't had the most when we were watching T1 play yesterday, they were really turning up the pace in game 2 against Wildcard, and they played some active style carry as well and are getting involved in a ton of kills. Gyrocopter, if you run him as a carry, can be that active hero joining in a lot of fights and not just sit back and farm. He also pairs up really well against Enigma, so the reason they picked you see Enigma on Navi, probably expected because they've been prioritizing Enigma throughout all their games. So T1 тоглолтыг тайлбарлахад бэлэн болсон байна. Their own ideas how they want to deal with the Манай ч одоо нэг таньдаг болчихсон. Нэгэндээ минь дэрвэл. За T1-ы үед Qualifier, Faceless Void, Morphling, Lock, Angular гэсэн баатруудыг бандад эхэлж байгаа бол Navi-гийн үед Primal Beast, Marcel, Shaq, Tiny, Buck гэсэн баатруудыг бандад эхэлж байна. За T1-ы эхний хоёр сонголтоор Undying Gyrocopter хоёр баатраа оржсэн бол Navi-гийн эхний сонголтоор Enigma болон Task гэсэн баатрууд тус орж ирсэн байна. За төвшөөд лав сүрэндээ ашигхи утга. За тэгээ ер нь үзэж байгаа хүмүүстэй бүгдээнд нь өгдөөний минь. Ерөнхийдөө комент хийсэн хүмүүсийн нэрсийг нь уншаад явсан байгаа шүү сая бол. За энэ хатар алтан шага өгдөөний минь өглөөний минь. За T1-ы үед сая хасагт шатанд нэг Gyrocopter нэг carry гэж харагдчихсэн те. Энэ удаа яах юм аа харчлаа. Gyrocopter-ийн хувьд бол за position 4 юм уу 5 дээр бас орж ирэх боломжтой. За Ashwalta өдрөө минь. За инхээ. Өдрөө минь. За уулзтгүй 2 өдөр болчихсон байна. Өчигдрөө бол нэг хальт. Стрим асаагаад. Чэнсэн талаар нэг хальтмалт нэг яриад өнгөрсөн байгаа. За тэгээд дууд үрс бүх юм асуудалгүй байгаа гэсэн найдаа. За T1-ы үед Winterwire гэсэн сонголтыг оруулж ирсэн. За offline Undying гэж болно. За эсвэл Gyrocopter-ыг дахин нэг удаа Siflender сонгосон юм болоо да. Үгүй юм болоо. За Navi-гийн үед бол Enigma Task Downbreaker гэдэг. За Task-ийн үед бол position 4 рол дээр уусаа тоглож байгаа. За Downbreaker-ийн үед битлэн үү offline уу? Siflender Draw Ranger-ыг сонгосон. За ингэснээр нэг core дутуу. Эсвэл нэг support дутуу гэж харагдаад байна. За алтан шагаа маань энэхээ ап болсон юм шиг байна. За баяр хүргэе. За share хийсэндээ. Шүдэ баярлалаа. За тэгээ бөөндөө нэг сайхан share мэрэ хийгээд лайка дарцгаагаад. Олтондоо орцгоно өстэй залуучтаа. Одоо надаар хэлүүлдэггүй тэгээд сайхан лайк майка дарддаг болчихсон байлгүй гэсэн найдаж байна. За T1-аас checker орж ирсэн. За ингэснээр Midlane Gyrocopter юм болов? За их сонирхолтой сонголтыг оруулж ирсэн. Undying Gyrocopter хоёр аль нэг нь core тоглоод 4 дээр checker 5-ын Winterwire юм шиг байна. За нэмэлтэн дээр Queen of Pain-ыг бандсан. За Navi-гийн зүгээс Nature Spurpet-ийг бандж байна.
quite sure what's going into that mid lane. But yes, like you said, a lot of kind of lane domination going on. I like the idea though with this Dawnbreaker over on the side of Navi. The idea of being able to have someone, doing their thing in the jungle also gives you a really strong lane too, right? But you have this counter initiation if they're starting to hunt, if they're looking for drows off, farming some stacks or whatever, you can immediately have that presence come out from your team, and you can try to, either protect the drow or you can take a fight depending on how closely everyone else is playing around you. And this does look like a very fast playing draft coming out from both teams, but I'll be curious to see, how they utilize this Dawnbreaker right now. Yeah, Dawnbreaker is a great hero in the sense that she can always split push and be ready to join the fights. So you can have an easier time getting lanes to good positions, and that allows you to make more moves. If the creeps are pushed back far towards the enemy, opens up the map a little bit more for you to make smoke rotations that are less telegraphed. So it's a nice thing about having her. She acts sort of similar to a Furion in many ways, just being able to join the fight. But I think for now, I think T1 are probably a little bit more comfortable with what they have going, since both Enigma and Dawnbreaker, their ultimates are sort of clustering by nature, right? Enigma wants there to be a cluster team fight, and Dawnbreaker has to jump onto an ally when she jumps in. So Winter Wyvern should have a pretty good game here is what I'm feeling. And Drow Ranger can really shred her own teammates if she... Хоёр багийн сүүлчийн бангаар. За Батрайдер болон Марс гэсэн хоёр сонголт бол орж ирсэн. За Navi-гийн үед бол офлайн дээр Марсыг өгөхгүй байна, Nature's Property өгөхгүй гэсэн. За офлайн нэрээ дутуу гэж бол үзээд байна. Харин T1-ийн хувьд бол Мэдлэн Батрын дутуу наа. Офлайн Dawnbreaker эсвэл энийг мач майлыг нь офлайн явахаа. Гэсэн таамаг бол дэвшүүлээд байгаа юм байна. За тий орж ирсэн хүмүүстээ бүгдээрэнд нь өглөөний мэнд. За тэгээд хоёр багийн хувьд бол хамгийн сүүлчийн сонголтуудыг тус бүр хийх үйлдчихсэн байдаг. За group stage-ийн тоглолтыг бол Navi тэргүүс дуусгасан. T1-ийн хувьд бол дөрөвдүгээр байраар шалгарсан байдаг. За ингэснээр Upper Bracket-аас бол эхэлж байгаа. За Jericho-д Siflane яваад Snapfire мэдлэн явах юм шиг байна. За офлайн дээр Undying дахин нэг удаа дарагдж байгаа юм шиг байна. За group stage-ийн тоглолтын сүүлчийн тоглолт хаа тий. Тэр санаж байна. Tempest-тэй тоглолт. Биш ээ, юутай тоглолоо? Сүүлийн тоглолт нэр чаа. Ямар ч гэсэн Undying офлайн дээр авсан. За тэгээд тэрхүү драфт дахин нэг удаа орж ирсэн харагдаж байна. За Enigma гэдэг бантрыг контролд Баатар гэвэл T1-д Winter Wyvern байна. За харин Jericho-д бол за Enigma-гийн Black Hole-д орохоос өмнө Tanic гэдэг айтемтай байж тараад Tanic дардаг ч юм уу тийм тохиолдол гарах юм бол тунд ажгүй. За өөрөө зохиогүй бах та. Агнимынхаа эффектэн дээрээс зохиод тусаа нөхөдөх боломжтой байдаг учраас ер нь бол нэлийн дайжгүй carry гэж бол хэлж болно. Шууд сүүлчийн сонголт нь Ember Spirit орж ирж байгаа юм байна. За ингэснээр Last Chance Qualifier-ийн цэцэг шатны тоглолтууд буюу Upper Bracket-ийн эхний тоглолт эхлэхэд бэлэн болж байна. За Nova Ember Spirit, V2, Drow Ranger, Solo, Dawnbreaker, Thompson, Snapfire, White Moon, Earthshaker, Except, Winter Wyvern, Ana, Helicopter. За Cuckoo багийн ахлагч босс гэх юм бот тий. Багийн эзэн гэж явдаг. Тэгээд Undying гэсэн сонголтыг бол тус бүр хийж байгаа юм байна. За Otko. За хай. За бүгдээрэнд өглөөний минь. Таад маань одоо энэ багуудын талаар одоо надаар хэлүүлдэггүй мэддэг болчихсон бах өө гэж миний хувьд бол бодоод байх юм. Тэгээд
За NAVI багийн бүрэлдэхүүнд бол за V2, No1, Days, Sweden Strong, Solo гэсэн 5 тоглогчоос бол бүрдэж байгаа. За V2, No1, Days гэсэн 3 корн бол гуруула Украин гаралтай тоглогчид. За харин үлдсэн Sweden Strong, Solo гэсэн 2 тоглогч бол Орос гаралтай тоглогчид байгаа. За V2-ний хувьд бол одоо дөнгөж 22 настай тоглогч. За тэгээд ерөнхийдөө бол NAVI багт аль 20 оноос хойш тоглож байгаа байдаг. За харин No1-ийн хувьд бол одоо NAVI дээр мэдлэн дээр тоглодог те. За тэгээд NAVI-д бол аль 21 онд ирээгээ тоглож байсан. За өмнө нь бол Virtus Pro-тоос тоглож ирсэн нь бас хүмүүс бас мэддэг. За Lace-ийн хувьд бол одоо бас Украин гаралтай тоглож. Одоо дөнгөж 21 настай. Анх 22 онд шууд NAVI-гийн бүрэлдэхүүнд бол нэгдээд тэгээд одоо офлайн рол дээр тоглож байна. Sweden Strong-ийн хувьд бол Орос гаралтай. Одоо дөнгөж 19 настай. Маш залуу гэж хэлж болно. За Solo-гийн хувьд бол за муу Орос гаралтай багийн ахлагч. За 32 настай. Ер нь бол багийнхаа хамгийн туршлагатай тоглогч гэж хэлчихэд бол буруудахгүй. Анх 12 оноос эхлээл жижиг багууд тоглож ирсэн. Ер нь Оростой маш их тоглож ирсэн. Тэгээд хамгийн том организашн гэвэл за мэдээж NAVI байна. За тэгээд NAVI-д орохын өмнө бол Virtus Pro гэсэн багт бол тоглож байсан удаа бол байгаа. За хожлын шансыг нь бол тэр дээр харуулж байна. Зүүн дээд болонд 51% хожил гэсэн хожлын шансыг тэр Extreme Gaming Team Secret гэсэн 2 баг дээр харуулад. Ер нь бол 50-50 л байгаа юм байна да. За миний хувьд бол Extreme ер нь хожоо гараад ирэх болов уу гэсэн таамаг бол байгаа. Extreme Gaming хожоод гараад ирчих болов гэсэн таамаг бол байна. За White Moon 1 бонд явсан, Solo 1 бонд явсан. NAVI ямар ч 2 бонд явах нь бол ойлгомжтой болсон. За V2 1 бонд, White Moon 2 ч бонд яваад. За 2 баг бол тус бүр тоглолтыг бол эхлүүлж байгаа маань. За өчигдөр өөрөө бол юугаасаагаад зургатаасаагаад сонголтыг бол хийсэн. Тэгээ үзэгчд маань Кионыг ерөнхийдөө үзьгээдсэн учраас Кион NAVI дээр бол асаалаа. Яг одоо зацхуус нь харуулна. За топсон. Мэдлэн дээр No1 эсрэг. За Куку дээр нэлээд өндөр хараас аваад ирсэн. Урбан Баатар өчөд зогсож жоод Куку зөхөө. За Куку эндээс гаршгүй нэ. За ласт тэгнэ. Drew Ranger өөрийн болгоод авлаа. Тэгсээр first blood-ыг NAVI багийн зүгээс дуугаргаад голтыг эхлүүлж байгаа маань. За очоо өглөөний минь. За өнөөдөр бол ерөнхийдөө бүх тоглолтуудыг бол тайлбарлана гэсэн бодол байна. Тэгээд зэрэг явж байгаа тоглолтуудыг бол мэдээж нэгийг нь тайлбарлана. 2 тоглолт. За тэнцээ tag team дараад White Moon-ыг Shaker-ийг тохиолдлого. За нэг fish ирсэн. За Jericho дээр бол Enigma-гийн эсрэг явахаараа ингээд айдлоонуудыг нь хэвлэх боломжтой байдаг. Учираас бас лен дээр нэлээд тухтайг хэлчихэд бол буруутахгүй. За нэг Ashard шидэд блок ч юм уу юу ч нэг юм бол хийж үзэж байна. За наач өчигдөр Rampage дуургасан. Тэгээд өнөөдөр тийм зүйл болох нь болохгүй нөө. Харъя да. За энэ 2 багийн хожигдсон бол мэдээж lower руу унана. За tag team даралцаад East Checker Task 2 хоорондоо цохилцоод ихэлсэн дээ. За өнөөдөр тийм зүйл болох нь болохгүй нөө харцгаая. За хаа. За Xaber Arctic бүр нэг левелтэй авчихсан байгаа. За Solo-гийн хувьд бол 2 левел хүрчихсэн. За last хитэмэлээр мэдлэн дээр Ops ер нь жоохон илүүрхэд ихэлсэн.
Ерөнхийдөө нөгөө нэг таавар руу хашаад зэрэг зохиолох байдал дээрс нь ерөнхийдөө нэлээд өндөр хараас өгөөд байдаг. Коку өчигдөр андаангаар дээр бүр офлайн дээр бүр даам гарчихсан байсан шүү дээ. Фишер блок гэж байгаа лейстэй. За killing орлого явсан. Даана дээр Ана тэндээс зохиод идэг. За арайч лейс нь унчихгүй байна. За Коку тэр доор унжууга харагдаж байна. За Томстоно зоосон гэсэн. Витүнд ангалтай зогсооргоод унгаачлаа. За зөрөөд accept тэр killing орлого явах боломжтой. За арайч үгүй юм байна. Зана homing missile Sweden strong дээр. Rocket barrage асаад damage гэсэн. Fisher Sweden strong. Fisher block нь амжилтгүй болчихсон. За White Moon жоохон дутсан. За Sweden strong тэн чи шарт аваад snowball аавгүйхаа гороор яг унангаа алдлаа. Унах шахлаа. Анимаа үед бол айдлаануудад нэг левел авчихсан байна. За тэгээд Qualifier гэсэн. Стана бол нэг левел бол авчихсан байгаа юм байна. За Топсон за 4 минутын үнийг доороо шахаад ирсэн. За Fisher block амжилттай. Scatter blast амжилттай. За no one дээр killing орлоо. За ботлоо нэг дарах боломжтой. Verify нэг дарах боломжтой. За Топсон ингэж чад унчих үедээ за Cookie engine-тэй мөр нэг зогсон. За амжилтгүй болсон. За task буугаад ирсэн. Шарт шилсэн. Блокнд нь бол ороогүй. Тэгсээр хоёр мэдлийн хувьд бол no one dot-ly усар үнийг Топсон хувьд дээдлээ усар үнийг бол авсан. За Sweden тийч Iron Brand зоогод нөөнд нэг тангоор мод идүүлж байгаа харагдаж байна. Хоёр багийн хувьд аль нь илүү вэ гэвэл ерөнхийдөө бол саяны group stage байдлаар бол NAVI бол үйл ялыг илүү юм шиг харагдсан. Гэхдээ group stage бол group stage хасад шатны тоглолт бол арай өөр явагддаг байгаа. За тэгээ юу ч гэсэн харъя да. Боогор журмаар явж байгаа учраас аль зүрж хоёр хоцсон баг нь бол интернет цааш үргэлжлүүлээд очсон баг нь бол лоор луунаа. За төгсөө. Өглөө нэмэнд. За Sweden strong. Хорийн унгаад авсан. За тэнцээ скандад арт task байгаа гэсэн мэдээлэл бол ерөнхийдөө топс авсан хаа. За task-ийн хувьд бол 3 левелтэй. Айшарта 1, Snowball 1, Tactim 1-үүд бол авчихсан. За өөр дөр нэг ward-тай. За бис NAVI-гийн танилцуулгыг бол тоглох эхлэхийн өмнө бол драфт явж дууссан нь бол хийсэн байгаа. За NAVI-гийн хувьд бол ерөнхийдөө пост-топ дээр тоглож байгаа. За East Checker. За Snowball бол хийсэн. За Snowball-оор homing missile-ийг доочлоо. За Rock Barrage дахин нэг удаа дарах боломжтой. Тэр шарт блок их сонир орж иж байна да. За Qualifier бол өгчихсөн. За энэ дэр бол гайгүй юм байна. Аль талаа бол гайгүй юм. За Tombstone зоогоо дээр V2-ийг Arctic бүрнөө зохиож. За Solog бас зохиоддаг. Ойдын ээжлээ зохиод хөөгд гайгүй байна. За гайгүй. Туунч гайгүй шүү. NAVI-гийн хувьд бол ерөөсөө 3 Украин. За 2 Орос. Зэн бүрэлдэхүүн бол байгаа. Тэгээд Сологийн хувьд бол багийн ахлагч тэгээд. За тэнтэй Cookie амжилттай. За дээрээс Mortimer Kiss гэдэг Snowball их боломжтой. Scatter blast хийсэн. За хүнээ нэг аварсан. За зөрүү топс өөрөө ийгүй байдал. Tactim дараад Айшар дараа блоклоо зохиоддаг. За дээр бас дайм болооддаг. Exeber нэлээд өндөр дэмэж аваад байна. За V2-ийг алдгаадахшгүй байна. За Exeber өөрөө нэлээд өндөр дэмэж аваад байгаа. За нэг андаа ингэдэж. Exeber ямар ч гэсэн унаад гисэн. За V2-ийг хөөгдсөн. Дахин нэг DK идэх боломжтой. За DK-гээд унгааж байгаа маа. Үхгүйд. За соло. За соло ч одоо 32 настай тоглогч үү те багийн ахлагч тэгээд. Аль 12 оноос хойш л. За Cookie амжилттай. За Scatter blast бол хийсэн. За Topson сая унаагүй. Энэ бол гэртээ арчаад ирсэн баха. Тийм байна. За орж ирсэн залуус маа сайхан лайка дараад шеэр эзгээгээд. За тэгээд тайлбарлагчаа дөрнө шигээ дэмжиж тоглолтоо үздэцгээгээрээ залуучтай. За шеэр хийсэн төвшөө жуниортой бол баярлаа. За Topson 6 левелтэй дээр явж байна. За өөртөө нэг rain drop барьчихсан. 100 magic damage бол блоклох боломжтой. За тэр өндөрлөгийн вардыг Arctic бүрнээ дарж хагаад шалгаад авсан. За call down унгаасан. Snowball орж ирж байгаа. За fish гэдэг.
За Fisher амжилттай Black Hole хийсэн хойно Fisher-тэй. За ингэснээр 160 секундыг бол Enigma бэлэглээ. За Rock Barrage дарж байгаа. Зүрүүд Ana kill хийгээд авсан. За ингэснээр 1 kill 1 assist-тэй. За White Moon-ийн хувьд бас маш гоё стоплчод маш гоё киллийг бол хийж авч чадлаа. За Lace-ийг Black Hole хийхийг нь хүлээгээд Fisher-тэйгүйсэн тэгээд. Тэгээ Black Hole хийнгүүт нь Fisher-тэй. За дараагийн уулзалтан дээр Black Hole байхгүй. За Enigma бол ultimate skill-г болж байгаа. За Thompson за нилээ урагшлаад байна. За illusion rune-тэй учраас ерөнхийдөө жоохон урагшлаад байгаа юм болоо да. Тэринг чинь за no one хувьд бол аваагүй юм байна. State of East-тэй 3 удаа авчихсан. За тэгээд тоглолтыг бол үргэлжлүүлж байгаа юм байна. За last hit-ийг бол Gyrocopter биш ээ last hit гинэ. Network-ыг бол Gyrocopter бол хэрэгүүлж байгаа. Анагийн хувьд бол last hit-ийн хувьд бол тасарчихсан баха. Аялаануудтай зузуунуудтай юун дээр явж ирсэн. За Kuku өндөрлөг дээр Topstar-ны зоочсон. За Solo шууд TP out хийгээ гарч байгаа. За TP out хийхгүй шууд унах аюултай. За White Moon Tops 2 доороос нь Smoke-лоод очиж байгаа. За Droof-тэй тарах боломжтой. За V2 Smoke-ийн задлчихсан. За хоошгоо гүүгээд Tops-гийн үед ихний item агним авах гэж байгаа юм шиг байна. За тийм болтой. За 9 минут. Айлын бонтер үнийг авах боломжтой. За NAVI. За NAVI-гийн хувьд бол за task бас. За Cookie амжилттай. За Scatter Blast хийх боломжтой. За Scatter Blast хийсэн. За task-ийнхаа Blink, за Enigma-гийн Bright Pact-ны timing энэ төр дээрээс ерөнхийдөө дай их болоо да. За Exebrine ч өөрийгөө Call Embrace хийсэн. За Fisher амжилттай. За ингэж болоо хийхгүй. За last hit-ийн solo хийж байгаа юм байна. За Starbreaker гэсэн skill-ийнхаа тусламжтай хийж хүүдээ. Тэгж хараад байна. Уг нь draw хийх гээд цаанаас нэг нь алхсан. Тэгээд амжилтгүй болчлоо. За Tops-ийн хувьд бол point booster аваад амжилсан. За ер нь бол агним авахгүй шулуучжээ энэ залуу. За V2-ийн ч Falcon Blade Power Drift-тэй, Magic-тэй, Magic-ийн 9 charge-тай байна. За ана Rocked Barrage 2 удаа авсан. Home имижлээ 1 удаа авчихсан. За Caldon бол 2 удаа. Биш 1 удаа бол авчихсан байгаа юм байна. Dawnbreaker гэдэг. За Thompson ч бүр өөрийнхөө Fisher-т блоклуулчихсан байна. Dawnbreaker бол ерөнхийдөө агним ах оролдлого руу явах болоо да гэж бол бодоод байна. За T1-ийн хувьд бол Winter Iron гэдэг баатрыг бол ерөөсөө өхүүлэх бол ирэх бол тэднэрт бол байхгүй. За Winter Iron бол NAVI-гийн 2 баатрыг контртох бол боломжтой. За Winter Goose гэдэг skill хийсэн үед бол за Fisher амжилттай. За урагшлахгүй баха. За тийм байна. No one TP-тэй буугаад ирсэн. За ингэснээр мэдлэн дээр 4-9-3 болоод. За бүр 4-9-4 болчихсон байсан юм байна. Tops-гийн хувьд бол Arcana Rune-тэй. За Killer-тэй 4-3 байгаа. За тэгээд Twitch-с дамжуулж учраас ямар нэгэн хоцрогдол байхгүй. За тийм учраас таад маань тэгээд тоглон суугаад үзэн үзээ. T1 дээрээс ганц л гоё баатар байна. За тэр нь бол Winter Iron. За тэгээд Анагийн үед Satanic авчих юм бол Enigma-гийн Black Hole-нд ерөнхийдөө бол бас тусаа нөхөдөх боломжтой. За Swedish Strong-тэй за Mortimer Case бол амжилттай. За Fisher боломж бол байх. За энэ чи комбого алдсан. За өөдөөс нь Snowball-ыг оруулсан. За Thompson Cookie-ийн Scatter Blast хийсэн. За гэхдээ Swedish Strong-ыг ямар ч байсан бол унгахын хувьд бол унгааж байгаа юм байна. За тэр нэг жижигч болтгой Stack-ыг нь бол хулгайлч хийгээд. За Colson за Ana. За эхний item Maelstrom аваа. За хойноос нь бол агним дарах юм байна. За No One-ийн хувьд бол за одоохондоо item шийдэж чадаагүй байгаа. За Maelstrom авах уу эсвэл юу л авах уу? За шийдэггүй байгаа бах. За тэгээд за Cookie амжилттай. DD-тэй. За тийч Swedish Strong бол буугаад ирчихсэн байгаа. За шартны блок амжилттай. За нэг тэгж урагшлахгүй баха. За Syringe Chain амжилттай. За гайгүй юм шиг байна штэ. За гайгүй байна. За Exeper. За өөрийгөө Cold Embrace хийсэн. За Solo. Тааш нь ямар нэг юм бол хийхгүй нэ. За Syringe Chain хийчихсэн. За өөрдөөс нь Winter Goose хийгээд 2 баатрыг зогсоосон. За хоошгоо маш гоё гараа явж байгаа. Snowball орж ирж байгаа. За Exeper-ийн ч унж байгаа юм байна. За Kuku
Кукицэн. Йоо ямар сони юм бэ. Кукицэн гэсэн чинь. За Super Strong унсан. Андаинг. Ямар айт авах гэж юм бол доо. BKB авах гал байгаа юм шиг байна. За нөө нэлээ урагшаага орж ирж байна. Эмнатан дээр. За Signature амжилттай, Fisher амжилттай 2 ходар дээр орсон. Сологийн Hammer-ны damage нь бол орчихсон. За ихтэй шатаадаг нь бол ороо. За White Moon. За эргээд Ember дээр киллийн орлого явах гэсэн чинь амжилтгүй болчихлоо. За Ана Maelstrom нь бэлэн болчихсон. За одоо ерөнхийдөө farm потенциал нэлээ хурцаад ирэх баг. Gyrocopter нэг хэсэг хүчтэй байснаас одоо бол team ч амир хүчтэй бол биш байгаа. Гэхдээ яг pub дээр боломжгүй carry, хүчгүй carry гэж ер нь бол байдгүй л дээ. Pub game дээр бол багаараа тоглодог 5 тоглогч зэрэг хөдөлдөг учраас бүгд тойр зогсож байгаа carry боломжтой байдаг тийм учраас ерөнхийдөө бол хүчгүй carry гэж бол ер нь байдгүй. За тийм оны үед бол Гурданбаатар smoke гэсэн. За NAVI-гийн үед бол муу айл Гурданбаатар smoke гэсэн. За энэ Ана smoke-ийн задлах боломжтой. Ана smoke-ийн задлах өөдснө хомыг мислээс аашаар чийдсэн чинь Mortimer Kiss орж 2 Баатар дээр Fisher ороод ирсэн. Стэ болоо хийгээд ямар ч үсэн Mortimer Kiss-ийн damage-ийн болоо гэсэн. За Swedish Strong tag team дараад Гурданбаатарын дунд орчихсан. Амьдрах боломж бол байхгүй. За Thompson-ыг зоосон. За ямар нэг юм бол болсонгүй дээ. Кукумэн. Кукугийн андаа ингэхдээ нэлээд боломжтой юм байлаа. Тэр нэг цагийн сагандаас Куку ч амар байсан гэдэг. Одоо ч бас нэлээд сул болцоо байлээ. Жохон жол санагдаад л байгаа штэ. За доотлын таврын дэмэжлээ да. Task бол типтэй бууж байгаа. За ана арай галтэрчих уу гайгүй юу. За Snowball-ны болоо Gashard-ны блок Snowball хийсэн. За нэг шанаацсан ана Flacon дараа зогсон. За Drop бол Vitun бууж ирээд урдраас ингээд стрикийн бол зогсоочлоо. Дараараа. Яа за окей. За share хийсэн баярхууд бол баярлаа. За тэгээд лайкадра ширээгээд үздэг нь үзээ залуучтай. Caster таалагдчихвэл гээд бөөндөө сайхан донон шилгээ тоглолтоо үзээрэй. За энэ чи Fisher хийх гээд байна. За Fisher-сэн. За энэ ч төв нэг боломжтой. За White Moon-ыг зүгээр шууд cook хийдэг. Thompson kill-ийг хийж байгаа юм байна. Энэ Thompson-гийн Snapper бас л чанга. Solo 8 level-тэй. Except Act бүрн бага юм болоо. За Fisher-сэн. За cook хийсэн. Окей, хоёр дараас стан. За тийч V2 silence алдсан. White Moon энэ блоконд орчихсан. Shard-ын блок. Thompson энэ сэрэгжэнд өрсөн. За Kuku Thompson-оос оочсон. Дахиад нэг алах гэж нэг үтсэн. За амжилтгүй болсон. За Solo энэ TP out-ыг гараа авсан. За өндөрлөгийн вардыг нь устгах чий гэдэг. За окей, өндөрлөгийн вард нь бол устсан. За би юу хаалгаа онгойлгох чадрыг залууч та тэгээд. Та нэг төр зур тоглолтоо үзэж байгаа. Aggression coming out from them. All right, a good gust with silence, but be able to just get the launch off over onto V2. They have so many ways of closing this gap right now. In fact, in comes Solo, but he's just a little bit too late now as he's going to have to pull himself away using that hammer. Yeah, talked about how good heroes they have to send in. I mean, you have a Shaker, you have Undying, even Gyrocopter could maybe be a good send-in at some points with his Goblin. За юу болж байна? Оо, V2 ч барай унгаацсан юм шүү дээ. За Druid нь барьж аваа сексэрч гисэн байна. За Killer C6. За FR бол Ионы тал шийдэх тун өгсөн. За ерөнхийдөө ойлгомжтой болох боломжтой. За Kuku-ийн үед бол Ultimate дарчихсан байгаа юм байна. За Lace Right Back-ны тайминг нь гараад ирсэн. За Fisher дэж үүдсэн. За Snowball Ashard White Moon маш эвгүй байдал. За тэнцээс Thompson Illusion гаргаж байгаа. За Illusion Agnim-аар аваа шийдсэн. За Agnim-тэй болчихсон. За энэ чи Kuku амжилттай. За Ана. За Lace-ийг нь унгаж чадсан. За ингэсээр White Moon. Нэг kill. Ана нэг kill-ийг хийгээд. За NAVI-гийн үед бол 2 баатар алдсан. За өөртөө жоохон тайминг нь болоог байх жоохон яарчгүй гэж надад харагдаад байна. За жоохон сониндаа нэг бол хийчихлээ. За Тэмүүжин Темка хай. За өглөөний минь. За NAVI-гийн драфт нь их гоё харагдаад байгаа хэдий ч.
T1-ы драфтын early-г нь ер нь давж гарна гэдэг хэцүү харагдаад байна. Item ч гад бас нэлээд фарм хэрэгтэй. Downbreaker-үүд бол за ер нь бол 2 item ч юм уу авч иж дан дээр нэлээд өндөр импакт бол үзүүлдэг. За Hammer болон Solar Guarding skill нь бол нэлээд хүчтэй. За T1 за OXY 141, NAVI 282 байгаа юм. За 2 өдөр дээр Syringe нь бол амжилттай. Tops өөрийгөө cookie-дэд холдуулсан. За Hammer дээрээс орж ирсэн. Hammer-аас бол ямар нэгэн damage ороогүй. За нөө урагшлаад байдаг. За гайхлаа. За Fisher бол орсон. Homing miss дагуулчихсан байгаа. Дээрээс нь дөрөв сайдсан. За Winter Wire бол шууд унаад өгсөн. За ямар нэгэн бол хийж чадаагүй. Call down бол унж байгаа. За Cuckoo Topstone бол байхгүй. 4 секунд, 3 секунд. За Cuckoo зуураа зохиод байгаа. За тэнцээ Mortimer Kiss-гээд хүнээ бол сэвэлсэн. За юмч хүнтэй бол зай гаргасан. За 2 3 4 5 оноо. За V2-ийг бүр 5 удаа оноод амжсан. Mortimer Kiss за Дэрэн за дөрөвч одоо юу вэ? Dragon Lace-тэй. За хойноос нь BKB авах гэж байгаа юм бата шууд. За яашаага авахгүй BKB авах гэдэг юм болов. За мэдэхгүй байна. Ямар ч гэсэн нэг аль item-ыг нь хийчихсэн. За Рошон дээр скандаж бол үүдсэн. Тэгээ Рошон арайч орчихгүй нь ойлгомжтой байлгүй дээ. За тэнцээ Баатар байгаа гэсэн мэдээллийг ерөнхийдөө авсан баг. За тэнцээ соло байгаа. За окей тэнцээ пинглэр дээр ер нь бол гадарлаж байгаа. За тийшээ явсныг нь бол ерөнхийдөө мэдж байгаа бах. За Cuckoo шууд агнимаар аваа шийдсэн Cuckoo. За ультимейт бол даарсан шууд сайдстуулсан Волрос банш дээр зогссон. За Winter бол хүний сэвэлсэн. За төрөнгүүдээ шууд Tombstone зоог бол Tombstone-ыг бол зоосон. За Tombstone нэг удаа хийцэн өөрийгөө хийдэг байсан уу? За Tombstone бол тэнцээ унаад өгсөн. За Solar Guard хийгээд дуурсан. За Undying бол унж байгаа. За нэг Cookie хийж үтсэн. За Topson өөрөө эвгүй байдалд эргэж хараад Scatter Blast бол хийсэн. За сайдстуулаад унсан. За Fish Range-тэй бол станц хийж бол оройтсон. За T1 жоохон давруудаа гэдэг нь да. Ингэж урагшлах хэрэггүй байсан юм санагдаад байх юм тэгээд. Рүүн сайдс дээрээс юу хийж чадах юм бэ? За Fisher-сэн Echo Slam 2 отор дээр range-д орж ирээд за тэнч. No one Swedish Strong 2 зөв хоромын дэд бол унсан. За мод эргэх хооронд л үхлээ. Дараараа за double kill-ийг. Ear checker буюу White Moon дуургаад амтсан. За Hammer шидэж байгаа харагдаж байна. За реплей үзэгнэ. За White Moon ч бол за тэр Warden дээрээс маш гоё мэдээлэл авч байгаа. Fisher-сэн. За Fisher Echo Slam Enchantment за дээрээс нь сайхан Call Down буугаад ирсэн. За ингэснээр double kill хийгээд Killers 14. За F10-ыг бол T1 бол авчихсан байсан. Killers 14. За 3000 network-ийн зөрүү бол байгаа. За White Moon ч Shard-ныхаа тусламжтай. За Fisher ч жаад Fisher-ын дээгүүрээ алхаад өндөрлөгийн Ward-ыг нь бол устгалаа гэсэн чи Centric бол устгасан. За Lace уурнтай right back-тай. За V2. За яашаага авчаа BKB-г авах баха. За ерөнхийдөө жоохон move speed, attack speed нь хэрэгтэй байх та. За бодоод байгаа юм байна. Юу яах вэ гэдэг шиг байна. За Cookie. За дээрээс нь агнимо шийдсэн Cuckoo solo. За окей. Дээрээс нэг сайхан DK-гээд Soul-Rip хийгээд солог унгаачихсан. За шууд Рошон зөхийгсэн call бол орж ирсэн. За Анагийн хувьд бол BKB-тэй Maelstrom-тай. За агнимо авчихсан болоод BKB-г төрүүлээд авсан юм байна. За ямар шаардлага байсан юм бол за мэдэхгүй. Ямар ч гэсэн BKB-г бол авсан байна. За Enigma Blink Dagger бол гарч ирэх болоог байгаа. За Swedish Strong-ийн хувьд бол бас Blink Dagger бол гарч ирэх болоог. За Enigma-гийн Gold нь бол хүрчсэн дахиад нь бол ирж байгаа. За энэ ч маш гоё даа хийх бол боломжтой гэвэл боломжтой NAVI. За одоо харъя да. За шаардны блок бол орж ирсэн. За Enigma блок бол хийсэн ч гэсэн хойноос нь фичерлэх боломж бол байгаа. За Рошоны цус нь нэлээд бага болчихсон. T1 5 смоклоо тойроод хөдлөх боломжтой. За урдуурн дөрөх нь дээгүүрэн дөрөх. За харъя. За смок ч доор нь хүлээгээд байгаа. За соло смокын задарчсан. Анагийн смок задарчихсан. Хоёр талаас смок бол задарсан. За видеонууд бол маш гоё байрлалыг бол эзэлсэн байна. Ерөнхийдөө өндөрлөгийг нь бол эзэлсэн гэд хэлчихэд бол буруутахгүй. За ардуурн дөрөх боломж бол байгаа. За NAVI дахиад нэг смок даарсан гэсэн смокын задарчихсан. За Cuckoo видеон 2 дээр видеон бол Рошонт руу ороо зогсчихсон. За Рошон зохиод идэг. За хулгайлах бол боломжтой юу гэвэл боломжтой. За тэнцээ No one-ыг бол барьж авах боломжтой тэгсэн чи тэр оронд ээдс нь унаад дөрөв ээдсийг нь авчихсан. За Ана Cookie-сэн за Winter Course хийсэн. BKB тайминг дээр Winter Course маш гоё хийсэн. За тэнцээ шаардны блок бол орчихсон. BKB-г дарсан. TB out гэсэн блок гол ороод ирсэн. За Mortimer Kiss дээрээс нь Leicester Fisher-сэн. Яшээ тийм манерэ.
За Куку энэ ч баг унаж байгаа юм биш шүү дээ. Яа. За сая бол сая дээр сүүлд хоёр дахь дардаг тэр смок бол нэлээд гоё смок дарчлаа тэгээд Нави тэр хоёр тэр чекрийг шийдчихсэн да Экоис энжент төмөр дахин нэг станц Scatter Blast хийж хагаад ласт хитиг нь бол топсон бол хийгээд авсан. Яа. За V2 чи энэ ч дараагийн тесттэй BKB-тэй. За хойноос нь яашгаа дарж байна. За Cookie амжилтгүй. За Scatter Blast бол амжилттай. Шартны блок бол ороогүй. За тэн чи Golden Grip-ийг нь бол Дэна хийгээд авсан. За топсон чи энэ ч агнемтэй. За ботлонд Regeneration руу нөө. Хойноос нь юу л барьчихсан юм уу да? Тэгж харагдах юм. Үгүй юу? За Навигийн үед бол 3 корн. За тэгээ Gyrocopter ингээд нэг л суул санагдаад тийм ба. За одоо дайдлоос авч мавч дэмэж хийд юм уу? Эсвэл яад нэг л. Дөрөвийг одоо BKB-н дээр нь Gyrocopter зөх хүн байхгүй. За Fisherсэн амжилтгүй. Дидэр үнийг нь. За Exeber Dina хийчих байгаа маань. Арт бүрнээ дарж гаад. Юу эсэ Exeber орчидтой болчихсон байсан уу юу? Энэ Батрууд айтер магаар хурдан гүйж өнгөрөөд байгаа учраас зарим зүйлсийг нь анзаарахгүй байна. За V2 энэ за Hurricane Bike аваад тооноос нь Silver Age дарах юм шиг байна. За доотлын ливлинг нь унгаах оролдлого за Navi-гийн зүгээс бол орж ирэх юм байна. За Exeber за тийм байна орчид бол за Winter Curse өгөө дээрээс нь орчид өгөөд нэг баатрыг унгаачих бол бодол байгаа юм байна. За доотлын таврыг дэмэжлэдэг. За Exeber Arct бүрнээ дараа за байглаж байгаа. За ерөнхийдөө бол бүр тойроо гараа авчихсан. Шарч хийдээ. За тэнд баатар байгаа үгүй л чеклж байна. За Blink-тэй болоод авсан байна. Окей. За Blink бас зүв байж болно. Нэг бол орно, нэг бол гарна. Заасах зүв байхыг бол үгүйсэхгүй. За тэнцээ Мортмор кисийг Fisherсэн ч гэсэн амжилтгүй наан Куку өндөрлөг дээр гацчихсан. Хүнээ дээш нь өндөрлөг рүү шийдчихсэн юм байна. Цаашгаа хоол шийдэж чадаагүй юм байна. За өн мангар гоё комбо бодоод авсан чи өөрөөсөө бүтлгүүчлээ. Ховсон сая дээр. Кукуг агнемар аваа шийдээ гэсэн чи өндөрлөг дээр шийдчихлээ. Уг нь бол нөө нэг очиж стандах хэрэгтэй байсан юм л да хөрхий. Ухаан санаа даанч тэгээд болсонгүй дээ. За тэг он жоохон шокрод нөө яагаад байна. Жохон сонин зүйлсээ гэдэг хэлсэн шүү. За network-ыг бол Draw Range тэргүүлж байгаа. За Gyrocopter 2-т, за Snapfire Ember Speed энийг мандаин гэсэн дараалтаа бол. За support-уудыг бол network-оор Winter Wire-ын тэргүүлж байгаа. За хойноос нь task бол байгаа юм байна. Хамгийн сүүлд нь. За энэ Winter Wire гэдэг баатар чинь юу вэ? Step чинь team farm сайтай байгаа юм бах та. За Blink-тэй. За Blink-ийн үед бол ерөнхийдөө фарм потенциалыг сайжруулах боломжтой. За тэгээд дээрэс нь өөрөө дайнд оролцох ч импакт өндөртэй. За оролцохгүй байсан гэсэн. Энд тэнд хүн хараад шууд Blink-тэй бэклчих боломжтой байдаг. За одоо энийг Black Hole авах нэ. Яа. За агны машин хойноос нь Cook хийсэн. За орчид өгч Scatter Blast өгөөд таскыг зүгээр өөрийгөө ч барыг харж амжиг явах нь унгаач уу. Дахиад нь бол тэгж болж чадсангүй. За Cook чи BKB-г дарчихсан юм ч. За тавлаа смок боломжтой. Яа. Би ч лого гаргаагүй юм байна шүү дээ. Now this is an interesting choice because the Aegis just got reclaimed over on V2. Then they're still opting to go for that smoke play. They've got the black hole. За Killer 17 10. За Killer-ээ T1 тэргүүлж байгаа ч гэсэн.
тоглолтын ерөнхий агуулгаар бол NAVI үйл ялэг бол илүүрхэд байна. За V2 тарах боломжтой. За тийч аана шууд билегт яваад орцсон. За Rockberry жижиг за дөрөв дээр Fisher амжилттай. За Cooldown хийх боломжтой. За Cooldown-ыг бол V2 дээр унгааж байгаа юм байна. За аана Солог л унгаах гэдэг энэ да. За хойно Enigma тойрчсон байгаа. Enigma за TP out-ыг гараа авч байгаа юм. За Solo энэ TP out-ыг боломжтой. За TP out хийжсэн чи Fisher ороод ирсэн. За ингэсээр Solo унах уу? За тийм байна. Solo бол унж байгаа. За аана тийм чи Fisher-ын дээр жоохон блоклуулчихсан. За тавлаа smoke гэсэн. За T1-оос маш гоё хөдөлгөөнийг бол хийж эхэлсэн. За ингэхгүй бол ерөнхийдөө тоглолтын агуулгыг бол алдаад эхэлсэн байсан. За сая эд тайминг дээр маш гоё орж ирсэн тэгээд. Топсон travel-тэй, агнимтай, юултай. За Whiteman-ийн хувьд бол за одоо юу авах гэж юм. За шууд Blink авах байлгүй дээ. За ямар ч байсан шарт бол даарчсан байгаа. За тэгээд Philosophy-ийн чулуутай байгаа юм байна. За ингэснээр reach checker ерөнхийдөө 30 минут гэхэд бол за 29 дээр баг юугаа бол авчиж байгаа хаа Blink. За шинээр орж ирж байгаа хүмүүстэй хэлэхэд бол за last chance qualifier. За тэгээд хоёр баг л яа 11-д орох хэрэгтэй бол авна. За тэгээд одоогор бол upper bracket-ийн тоглолт нь бол үргэлжилж байна. Алгачаарай. За. За энэ gyrocopter гэдэг баатарч ерөөсө flag cannon гэсэн ганц гоё скил байдаг да. За тэгээд тэрүүгээрээ 5 баатрыг бол зэрэг зохих боломж бол байгаа. Байгальтай юутэй эдийн зохих боломж бол байгаа. За тэгээд байгаагаараа байж чадах нь байж чадахгүй нь за харъя. За тийм бай Solo одоо агнимаа дарж байгаа. За Hollock-тай агнимтай. За ингээд энэхүү баатар юм бол ер нь бол хөгжил нь бол одоо тулнаа. За постав дээрээс юусаа Baxter нэг иймэрхүү хөгжлийг бол гаргах боломж бол байгаа гэдэг. За гэхдээ агним бол болоогүй. Хаа байсан. За V2 Orkan Bike-тэй яашаатай. За яашаа санаж яашаа болох нь манта болох нь. За ер нь санаж яашаа болох бах та. За манта аваад ч одоо. За манта авч болох л юм те. Нэр accept ч орч иттэй шүү дээ. Мөн санаж яашаа болоод нэг status resistance нэмээд авбал Fisher интерний станаас хурдан сэрх юм да гэж бодох юм. За. За нөгөө ч грипт таслах орлого хийж байгаа. За амжилттай. За гэхдээ Sage Grip нь бол үлдсэн. Та үлдчихсэн. Topson энэ Arcana рунтэй. За Eternal Blade авч байгаа юм шиг байна. За Kaya-га дуудсан бол та. За NAVI-гаас smoke орж ирэндээ. За тийм байна. Дөрвөн батрын smoke орж ирсэн. За no one бол smoke-нд ороогүй. За тэнцээ байгаа гэсэн мэдээлэл бол ерөнхийдөө авч байгаа бох. За хэрэг аваа шийдсэн. За хоёр батрын станц өөрийгөө хүүгийцсэн. За Snowball бол амжилтгүй болчихсон. За юулдэд буугаад ирсэн. За Topson ч амьд тушааж байгаа юм биш үү дээ. За харъя. Topson хөлдчихсэн байгаа. V2 нь бол зохиод байгаа. За Topson унж байгаа. За энэ зөрүүнд нь Sweet Strong-ыг бол унгаасан. За ингэсээр нэг core нэг supporter-оо сольсон. За тэнцээ бүр орчид өгч байгаа. За нөө унчиж байгаа юм байна. Oh my god. За нилээ. Зөвхөн үйлдэл хийсэн харагдаж байна. За нөө. За багийнхнаасаа тасаад явчихсан байсан юм бах та. За киллер за 20-11. За ашигтай солилцоог үз. За T1-ийн талд бол боссон. За нэг core нэг supporter-ыг нь бол унгааж чадсан. За Enigma-гийн BKB тайминг дээр нэгээд нэг дажгүйтэй хийж таа гэд оролцсон ч байдгүй дээ. Нэг core нэг supporter-га алдаа. За эсрэг талаас бол Topson бол унгаасан. За network-оор 4 твжсэн баатар. За Roshan тайминг. За сунгагтай одоо бол 25 секунд бол үлдчихсэн байгаа. За 2 дахь Roshan. За мөгч хай. За бүгдээр нь өглөө нэмэнд. За нэг бол 6 удаа 6 киллтэй. 2 өгчсөн 5 ассисттэй. За Exceptive бол 1 алаад 4 унаад 9 ассист. За Solo-гийн хувьд бол 2 3 6 буюу 2 килл.
3 хөл 4-оос за тэнцээ дээр соолог унгаач боломж байгаа да. За хүн дөх юм бол хүнээ аваа шидчих боломжтой. За хүнээ аваа шидсэн. Өөрөө хойноос кукийцээ, скатабласт хийсэн. Анарок барьж стрэмжлээд 45 секунд бол соолоод бол бэлгэлж байгаа. За ингээд 45 секундын дараа хэдүүлээ уулзъя залуу мөн гээд. За окей. За бондо сайхан лайка дараа шеэрээ гээд. За тэгээд өнөөдрийн өглөөний донешн алертыг минь хэн дуургаж өгөх юм байгаа. За ямар ч гэсэн нэг донешн бол орж ирэх байлгүй дээ залуучтай. За тэгээд тоглолтоо бол үзцгээе. За Томстоныг зоож байгаа энэ ч Рошоныг авч байгаа. 2 дахь Рошон. За шаардыг нь хий авах бай. За ана шаардыг дарж байгаа юм болоо да. За харъя л да. За үгүй шаардаа шилжүүлчихсэн. Топсон төгсөн болов. За тийм байна. Топсон шаардыг нийтж байгаа юм байна. За ингэснээр кукин дээрээс мортимеркисийнхээ эффектийг нь оруулах боломжтой болоод ирж байгаа. За бүрэн төгсөө. За хай өглөөний мэнд. За манайд одоо орж ирж гин үгүй юу? Сонсоод ажиллаа гэж бол хууд юм байна уу гэсэн. За яасан бэ төвшөө. Сонсоод хэцүү өнөө ажиллаа гэж хэцүү өнөө. За тэнцээ. Яа мортимеркис маш гоё орж ирсэнтэй биеийн түүхэн дээр. За нөө энд орж ир. White Moon-ыг нь унгаагаад Except-ыг нь унгаачихсан байна зөрүүд. BKB-т орж ирсэн. За BKB контрол бол Winter Curse-с өөр бол байхгүй. За тэгээд Winter Curse хийлгүй унчих уу яав. За ямар ч үсэн тэрийг нь бол харж бол чадсангүй. За ганц очоо хаяа өглөөний мэнд. За тэнцээ дрөгийг нь унгаах гээд оролж исэн чинь наан Ember үсэрж орж ирээд. За манай үнийг унгаах бол тийм бол байхгүй залуучтай гээд. Унгаасан. За Let's go. Ember зөрүүд орцсон. Энд чи 2 баатар за бүр эко-мекого хийгээд авсан юм биш шүү дээ. Өвгүй байна. За арайч үгүй юм байна. За арайч үгүй юм байна шүү. За арайч үгүй юм байна. За өнөөдөр маань first donation өнөөдөр алаад өгөрөө OXY гэсэн утгатай. Donation мод орж ирсэн. За манай 5 гүсрэнгээс орж ирсэн юм шиг байна. За first donation гэж байна. За окей өнөөдөр ч ингээ алнаа бро. Өнөөдөр ч ингээ тайлбар бол хийн. За өчигдөрөөс эхлээд last chance-ийг тайлбарлана гэдээ бас догтлоодсон тэгээд. Эхний тоглолтын дээр жоохон хелам жоохон тиймэрхүү л байна. Тэгж юм. За тэгээд дараагийн тоглолтоос бол ороод ирэх байхаа. За Куку. За 5 матри смокт байгаа. За Эмбрийн BKB байхгүй гэсэн сураг дээрээс урагшилсан. За тэнцээ маш гоё ваардыг бол зоогоод авсан. Битүүн сэлэр байжтай байгаа. За харъя да. Let's go. Сэлэр байжтай байгаа шүү дээ. За эвгүй харагдвал унах аюултай. За тэр өндөрлөгийн ваардыг бол деварт хийчихсэн. За яг энэ зогсолтыг 2 баг бол хийж байна да. За нэг нь тэр дээр очиад зогсчдаг. Нөгөөх нь өөрсдөө тэрийн англиын хажууд бол ирээ зогсчихсон. Ийм зогсолтыг бол нэлээд хийж байна. За өдрийг ирчвчтэй өнгөрөөрэй гэсэн утгаар donation бол орж ирсэн. За окей баярлаа. За ирчвчтэй байхыг хичээнэ. Дундуур нэг сайхан хоол идчихэд гайг болчт юм аа. Ирчвчийг хоолноос авдаг да. Тэгээд үзэгчд маань хэрэг үзэлтэй байх нь хэрэг лайк шеэр хийж ин за тэгээд тэрнээс хамаараад ерөнхийдөө бол ирчвч маш их ордгоо. За ерөнхийдөө last chance дээр юу яачих болов гэж бодоод дээ штэ. Нэг ядаж нэг 400 500 үзэлт болоод нэгэн зэрэг хүмүүс үзээд рекордо тогтоочих байх гэж би болоод байгаа. За миний рекорд бол 380 үзэлт штэ. За YouTube Facebook хоёр нийлээд бол 470 байдаг тэгээд харъя да. За Topson чи Eternal Blade авчихсан. За BKB бол авахгүй байдаг. Ер нь бол BKB авахгүй юу л аваад юу л чангалчил гэсэн бодол байгаад байгаа юм шиг байна да. BKB аваад нэг слотыг бол тэгж өрмээргүй байна л гээд байгаа бололтой. За Draw Ranger V2-ний хувьд бол зохиод эхэлчихсэн. За ана V2 хоёр чинь ер нь бол адилхан нэтворктэй явж байгаа. За ана ч агнинтай болчихсон юм байна. За нөө BKB-тэй. За энэ линк авах гэдэг юм болоо да. За линк авчих юм бол нөгөө нэг бол контролж бол чадгаа болчихно. Winter Curse-ыг бол хийх боломжгүй болоод ирнэ. Линкнийг гаргасан бол Winter Curse хийхгүй бол тэгээд энийг мачтай фри зөхөндөө. За Daisy ч линкнээ дарах гэдэг. За T1 жоохон хэцүү байдалд орох гээд байна уу да. Түрүүл данаа хийхгүй бол NAVI түрүүлээ данаа хийчих юм бол за ерөнхийдөө алуулна да.
Энийг маа BKB-г дарж Black Hole хийчих юм бол BKB-ийн дээрээс нь линкнийг нь гаргаж чадахгүй. За тэгэхээр яах ёстой юм бэ? Тэр мэдээж T1 бүтэн савлах ёстой болж таарна тий. За NAVI-гийн хувьд бол маш гоё ингээд ерөөсөө зүгээр урагшлахгүй ингээл сайхан тойрчгүйгээл. За аана чинь ч айдлуустай болчихсон. Агнимтэй, Blink-тэй, BKB-тэй. Abuse лаавна гэж байна. Окей. За маш гоё. За аана топ 2-ын тархинаас гарах боломжтой л доо иймэрхүү айтемч. За Abuse авч байгаагийн учир нь бол ойлгомжтой л доо. Enigma-гийн Black Hole дээр юм уу? Ember-ийн BKB энэ дээр нь башлах боломжтой болоод ирнэ. За ер нь бол BKB контролтой болж гинэ бол гэсэн үг. За ер нь Yondon-до найднаа л гэсэн үг л дээ. Agnim дээрээс нь эхний цогцолтод баш маш болоод орчих юм бол Enigma-гийн Black Hole-ыг шууд зогсооч гэсэн үг. Тэгэхээр нэлээ байж болох дажгүй үйлдэл гэж хэлэх юм уу? Тэгвэл багийнх нь баш авахгүй бол одоо өөрөө ингэж авахгүй гэж яах юм лээ. It's funny you say that because I did a lot of like South American casting when I first got started, and they would troll constantly. Like they would just put random stuff like divine rapier when obviously you know you're not going to see a witch doctor with a divine rapier, but they would just do that all the time. Like, Oh, this is building up to be a fight here. They're coming in. Amber. За амар спид урагшаага ороод ирсэн. За Сэрэнч нэг батар дээр аана төгөөдгоо фишэрс энчэдтэм дарсан нөө BKB дарсан. За Solar Guard юм. Хүний хилдэ дээрээс нь хүнийх нь хилийг нь аваад газаа Kuku BKB-г дарчихсан байна. За Thompson нь зоосон. За энэ дэр ямар нэгэн дайм болохгүй баха. За болохгүй юм байна. За мэдээж тийх байх. За арай л тархаа боторгоо байгаад байна да. Наана манагийн цариг хараад дайм болоод их чинь амраа ухцсон тэгээд юу ч болоод байгаа юм би. Хүмүүс амар фокуслаад хэлдэг. Аана манаж бүр зүгээр. Ийм юм болцлоо гэсэн байдалтай царай гаргаад. Нилийн дээрэнгүй харж байна да. Тэгж мэд. Видүнийг харал та яаж сууж байгаа юм бүрийн амар фокуслаа сууж. Аана бүр яг нэг Tetris тоглолт юм шиг царайтай. Энэ нөхшөө. Both ways. I mean, over on the side of NAVI, this Dawnbreaker ulti, the moving ulti from the Aghanims and then having the Holy Locket as well, he does a lot of healing. As well as the miss chance, of course. The 60% miss chance is really big since there's no MKB on Jar Cup. Харагдахгүй байгаа л да. Нэмэт нэр логогоо авчиж таглалцсан юм шүү дээ. Ганцаар хараад байгаа юм шүү дээ. White Moon чи мэдээний грэбийг наслаад хойшж байгаа. За Kuku хамгийн ихэнд бол харагдсан. За Ember үсээд ороод ирэх боломжтой. За гэхдээ BKB Emberт бол одоогор байхгүй. За Fisherson, Thompson зоочсон. За нөөн чинь үсээ ороод ирсэн дээ. За Vitun. За тийм чи Black Hole орж боломжтой. BKB дараа Black Hole хийчихсэн. За энэ чи Аана унж байгаа баха. За Аана унаад өгсөн. За тийм байна. Kuku BKB-г даасан гэсэн амжилтгүй. За хасах 3. За энэ Black Hole-ын контролыг бол яаж хийх юм бол та за мэдэхгүй. За тэнцээ Thompson бол TP out хийж байгаа. Нөөван цохиулаад өгчихсэн. За энэ NAVI хожицсан юм байна да. За T1-ийн хувьд бол BKB контролыг бол хийхэд нэлээд төвөгтэй байдаг. Яа тийм байгаа. За энэ чи task шууд бэлэгт ороод ирсэн. Tombstone-ыг зоосон, Fisherson. За нөөвөн шууд Remnant нэр үсээд орсон. За Анагийн чи Silence-та зогсон. За Days хойноос нь шууд BKB Black Hole ороод ирсэн. Mortimer Case хийсэн ч гэсэн хангалаа damage бол өгч чадаагүй. За дөрөнд нь Kuku чи BKB дарсан. Solar Guard-д дуурайд. За цаана өөрийгөө Force-то TP out хийсэн ч тэгээд Thompson бол амжилтгүй байлаа л да. Хөрхий. Yeah. Биг баг унссан штэ тэр чи аль дээр. Амар ууртаа орж ирж байгаа. За тийм үү яаж жоохон камбэк хийх вэ? За 16,000 net урт олчихсан. Дээр DD рүү гараад ирсэн. Рошон 3 дахь Рошон төржсэн. За баларсан.
За NAVI-г бол бүтэн map-ыг контроллоод Рошан авах боломжтой. За Рошан төрсөн гэсэн мэдээллийг нөө бол авчихсан. За сканцсан. Яа. За Куку чи хайм салбарт аваад нэмэргүүлдэ. За тийм тавал смоклоо өдсөн. За Lace арай refresh толчихсан юм шүү дээ. За уг нь сатанагтай болцсон юм байна. Аана. The Black Hole нэр хангалттай тусаа нэг гэж чадахгүй байна да. За Рошан цохоод байгаа. Томстон зооч Рошан цохоод. За Ашарт бол хийсэн. За Рошан цогч мэдээлэл бол авсан. За яг өмнөх Рошан шиг юм болох юм шүү дээ. Рошан цогч адсан. За видеонд дидэр үнтэй гадаас төгөөд байгаа. За болоос маш дээр төгөөд аана бүр сатаникаш дарж чадахгүй унаад өгсөн. За эцэг нэмжсэн бол Куку өөр юм болгоод авсан. За содо боогод ирсэн содо горднер. За Куку тийж гарч чадахгүй унж байгаа. Sweet Strong. За Fisher stand бол орчихсон. За Топсон өөрийгөө юулдэд гарч байгаа. За тийм байна. Юулийг томруулах бодлол Топсонд бол байсан юм байна. За BKB авахгүй. Юулээ томруулад. За яагаад тэгж байгаа вэ гэвэл за мэдээж Black Hole тэнгууд нь хүнээ юулдэх боломж бол байгаа. Тийм учраас том юул бол авсан байх гэж би бол бодож байна. Яа. The White Moon. Ядуу амлаад таарчихсан. За Nova мэдээд байгаа. Чатаага зогсооддаг. За White Moon чи 700 HP-г алдсан. За Cookie амжилттай, Fish амжилттай, амжилттай, Scatter Blast хийсэн. За зөрүүлээд Snowball хийсэн. Өөрийгөө юулдэ топсон бол хойсон Black Hole ороод ирсэн. 2 батар дээр ороод ирсэн. За ингэсээр 2 батар нуунаад White Moon тэнцээ унж байгаа. За ингэсээр хасах тав. За ямар ч гэсэн нэг buyback call хийгээд үзье гэж байна. За найдлага байхгүй. За ингээд T1 жирнэхэд гусуулж байгаа бах та. Эхнийг аймаа алдахад бол хурж байна. За Медлена бүтэн онгойлгоцсон. Дээдлээ бүтэн онгойлгочихсон. За NAVI хүчтэй байна. За Куку тэнцээ юу хийж байгаа юм бэ? За Блинкцэн. За тэнцээ. За нэг мөө. Таскал алж байгаа юм шиг. Таскал алж чадах юм уу? За харъя да. За алж чадсан. За байбек бол no one. Биг дарчихсан. За set of хийсэн. За тэнцээ. За Гордон Баатар дээр дахин нэг Black Hole ороод ирсэн. За жи. За ингэ жижиг зарлж байгаа юм байна. За окей. За Lace-ийг төвлөх хэрэгтэй болох нь дээ. Яа. За Black Hole control маш таараа байна. Энийг ма бандах хэрэгтэй байна. Эсвэл өөрсдөө авах хэрэгтэй байна. За тэгжиж ирнэ бол T1 хожих юм шиг байна. Сая тэгээд өгч чадахгүй эсрэг одоо GG гэдэг би. Арга байхгүй л дээ. Сая угаасаа ерөнхийдөө нэг ийм л нөхцөлөд угаасаа тэгээ өгдөх байсан тэгээд. За Moxie чи яастер юм уу юм бэ? За хэдүүлээ ингээд тоглолтын дондор одоо сага highlight үзээд. Чилэрэндээ. За энэ чи Nova энд айстай амар эргүүлсэн. Уг нь тийч дөрөвийг нь алгачсан тэгээд Nova өсөж орж ирээд Winter Ace Checker гэсэн хоёр гол дэмэж үзүүлдэг хоёр баатрыг нь унгааж аваа тэгээд. GG болгоо иччихсан. За тэгээд угаасаа Enigma-гийн BKB нэр Black Hole хийх контролыг угаасаа гэр орогтой хүн бол хийж чадахгүй тэгэл. GG болчлоо доо. Gyrocopter-ыг ер нь яагаад сонгоод байгаа юм да тийм. Би ингээ 2 дахь орыг сонгож байна штэ. Gyrocopter сонгох нь нэг тийм сайн бол сонголт бол уг нь биш те. Зохио болчихсон баатар штэ тэгээд. Гайхах юм. Enigma-гийн эсрэг болохоор Gyrocopter дараад байгаа бах л та. Тэгээд Winter Quest Rover хийсэн байсан. За энэ чи бидрийг хараагүй юм байна. T1-ийн драфт нь маш гоё болсон. Тэгээд дахин нэг Black Hole control хэрэгтэй байсан болоо да. Ганцхан баатар тэгээд хангалтгүй л байлаа. Ерөөсө BKB аваад хийж болгочлоо шүү дээ. За окей. За хоёр дахь тоглолтоор хэдүүлээ эргээд уулзъя. За бөөндөө сайхан тэгээд highlight-а үзээд
Like Sherry хийцгэн үзээ. You can see that scoreboard up and running. Sweden strong. This poor guy, I feel like every time he turned around, they were just hunting him. Ends up going 111 and 18, but when it counted, he definitely had some very clutch snowballs, was able to get a lot of information, and was a good distraction in all actuality when you consider that it still allowed V-Tune to go and farm what he needed. Same thing with no one. Lace had a really difficult time when you consider the fact that he's trying to go up against the Winter Wyvern and a long-range stun from Earthshaker. He pulled it off. And here's our match MVP, No One, just absolutely crushing this game. 10, 2, and 12. Very, very impressive. Yeah, showing us just how good he can be when he has the items that he needs. He was sort of having a silent game in the start, but once he had that crucial BKB, he knew that nothing could really stop him from doing what he wanted. 46,000 hero damage in that game, and he was really popping off. Like, nobody was even close. The highest second was 30,000 by Thompson, and then there was no one even really close to this. Like, he played fantastic. It almost felt like he was just playing his own game. Like, he knew exactly what his roadmap was with this hero. Even if, if you had like a flow chart, right? If things are going well, you're going to go this way, but things were going a little bit hairy. And he knew just immediately, all right, well, if this is what we have to do, then I'm going to just pick path B, and it's all according to the plan. According to plan. But I'll be curious to see if T1's able to make themselves a new plan, get themselves back into this game, make it into a full 3-game series, or if, Navi, they're just going to roll them today. But we will find out after the break.
our shields and our swords, we temper our courage. With our shields and our swords, we're making history. With those who make the game a reality, we're the vanguard. We're with the best. Let's raise our shields. Hello, everyone, and welcome back. We had an explosive game number 1 to start the day for you here with T1 versus Navi. I'm joined with the wonderful Waga Mama. Waga, what are we going to see here in game number 2? What are you hoping to see? I'm hoping to see that Navi play as they did there. That was fantastic gameplay, but I hope that T1 will go back and consider their draft a little bit more. I think maybe they have gotten away with stuff against some teams that they might not get away with against Navi here. Their draft was lacking a lot in pushing potential, and they were so all in on fighting. But if that early game fighting didn't work out, then late game and their tower push is just simply not strong enough. I'd like to see them have a little bit more of a rounded draft where they're capable of taking it late game, because it felt like even though they had a huge gyrocopter, he didn't matter at all. Like, Navi just handedly won every single late game fight there. So yeah, Navi, they showed some great performance in game 1, but T1, I think they just need to think a little bit more about what type of a draft they want to bring into this game. Are there any particular heroes that you'd like to see T1 pick up this time around? Things that, you know, they're been playing with throughout this tournament that you think would be a better fit? Because the one thing I am enjoying is watching each of these games. We're getting such a variety of heroes, right? We're getting some of the similar, like, you see the Shadow Fiend has been very common. Marcy and Undying are 2 very, very popular ones. But otherwise, we're seeing a lot of different heroes. Is there anything in particular that you think might fit their style just a little bit better? Oh god, you're gonna make me hate myself for saying this, but yeah, I kind of wish that Zephyr would play his Venomancer again. I honestly feel like they use it really well. I am not a fan of Venomancer, but they use it in a great way. The deep vision that you get all the time with the Venom wards, the control they have of areas. He honestly has been very successful with them. They played it like 5 times already, so maybe here they can go back towards. Not that I think he played poorly on his Winter Wyvern, but his Winter Wyvern did get solved pretty much completely there by just no one's performance. And I think maybe Veno is a hero that's a little bit stronger in the early phase as well, able to, you know, help you facilitate those tier 2 pushes faster. Well, I hope you're happy. Somewhere MLP is like screaming because that is one of his big triggers, apparently. I've seen all the memes all over Twitter. They do not like seeing that Venomancer. But I think you definitely have a good point, right? Because the way that Zephyr had to play in the last game was very reactive. It might be nice to see him play something that, you know, it's still a bit defensive in a way because you do have to set up all of those plague wards, but also can be a little bit more aggressive, can help with the push. Again, like, we're both like, oh god, Venomancer, like, oh, feel dirty talking, like, I should totally pick that, but it is a possibility, and it is something that they play exceptionally well. Navi chilling big time there after their first game win. They feel pretty good. They seem very, very comfortable here going into the draft for game 2. Scylla just taking a nap over there. Yeah, what's going on? Stay hydrated, everyone. Make sure you have a nice beverage with you as we start the draft of this game number 2. We're still seeing those respect bans, right? We're seeing a respect ban coming out against Primal Beast. Navi does not want to have to deal with that, but a little bit of respect headed out to the side of Navi with the Enigma ban, because we saw, you know, it was hard, right? Lace had a difficult time. He was playing up against a Winter Wyvern. He was playing up against an Earthshaker, but he was so patient and had a lot of trust, honestly, with the rest of his team to open the door for him and be able to get those black holes once they had what was needed in terms of items and also just their positioning. So, pretty cool stuff here. Yeah, I wonder, I was just gonna say it, I wonder if they're gonna go for the Undying first still here. I feel like almost this first pick might be a little bit wasted against Navi because they have not picked Undying a single time. They have not banned Undying a single time. I don't think they would contest your Undying. So taking him as your first pick, I feel like Navi is the one team where maybe you could just wait. And if you want Undying, you can snag him up at any phase of the pick phase here, because Navi still, they're showing they don't care about Dirge at all. No, it seems like it's
I don't even think they necessarily had a solution for him. It's just they didn't care about it. It felt like it was a non-factor in a lot of those fights. And I don't know if maybe that changes if you don't run it as a position 3 on Cuckoo. За хоёр багийн тоглолт эхлэхэд бэлэн болсон. За хоёр багийн хоёр дахь тоглолт. За апл багт. Эхний гейм дээр Navi хожчихсан. За Navi ер нь бол амар хүчтэй байна. Нилээ хүчтэй байна. Бүрдөө логогоо хаач тийм үү? Тэгээ. Бүрдөө логогоо унтраач. За Navi-гийн хувьд бол за Lina Clock-ыг аваад за Primal Beast Mars X2 батрыг бол одоогор бандчаад байгаа юм. TV-ны хувьд бол за өмнөх гейм дээр зогсоож таагүй. Нөгөө Enigma-г нь бандчихсан. За тэгээд дээр нэмээд Visage Ancient-ыг бандаад Undying Morphling X2 сонголтыг бол хийсэн. За Morphling-ийн хувьд бол топ саана аль нь тоглох бол боломжтой. За тэгээ харъя да. За TV-ны бүрэлдэхүүнийг бол таад бол угсаа ер нь хэлүүлдэг юм ч жоох. Ana Thompson, Cuckoo, Xaber, White Moon гэсэн 5 тоглогч бол байгаа. I like the opening coming out from Navi here. I also like what T1 are doing. I think Morphling is a powerful hero. Currently really strong. За Ana бол угсаа ойлгомжтой. Тэгээ хоёр дараасан. Яа авраг. За Thompson гэсэн муу адил. TI 8, TI 9 гэсэн 2 TI юм бол авраг болсон байгаа. За тэгээд ер нь бол домогт тоглогч хэлчихэд бол буруутахгүй бах. Одоо дөнгөж 22 настай үг нь бол залуу, 99 оны залуу шүү дээ. Тэгэл ерөнхийдөө 13, 16 оноос ер нь доото тоглож явж байгаа л өвжи багийн бүрэлдэхүүнд байж байгаа. Тэгээд нэг зодог тайлаад эргээд T1-д бол нэгдсэн байгаа. За нэгдэхдээ Thompson-гийн хамт бол нэгдсэн. За тэгээд Thompson-гийн хувьд бол одоо 24 настай 98 оны тоглогч. Анх өвжи багаас 18 онд бол гараагаа эхэлсэн. Тэгэл явсаар бол эргэж нэг өвжидээ очиод нэг зодог тайлаа. Тэгэл одоогор бол T1-д бол хүчин зүтгэж байна. Бэмүү адил тэгээд 8-9 юм бол дараалсан авраг. За цорын ганц дараалсан аврагуудын бол нэг Thompson-гийн хувьд бол Финланд улсаас гаралтай. За Ana-гийн хувьд бол Австралиас гаралтай. Хоёр тоглогч байгаа. За Cuckoo багийн ахлагч гэж ер нь бол явдیں۔ Тэгээд багийн эзэн ч гэж бас яригддаг. Тэгээд одоогор Филиппин улсаас бол гаралтай. Одоо 26 настай. За ерөнхийдөө жоохон нэлээд сул болчихсон. Миний хувьд бол T1-ы баг одоо сул таланд Cuckoo юм шиг бол харагдаад байгаа. Тэгээд Cuckoo дуртай хүмүүс байл тэгээд уучлаарай. За тэгээд анх 16 оноос хойш ер нь TNC тоглосон. За тэрний өмнө чи Miniskid байсан юм байна. За тэгээд явж байгаа T1-д бол ирсэн. За Xaber-ийн хувьд бол White Moon Xaber хоёр бол хоёулаа Индонез улсаас гаралтай. За багийн бол хоёр support. Xaber-ийн хувьд бол одоо 26 настай. За тэгээд 18 онд чи TNC Tigers бол байсан. Тэгээд сүүлд Geek Fam байж хаад 20 онд T1-д бол нэгдсэн. White Moon-ийн хувьд бол одоо 22 настай. За ер нь бол залуухан тоглогч гэж хэлж болно. За тэгээд Индонез улсаас гаралтай. За 21 онд бол T1-д байсан. За тэрний өмнө бол Geek Fam байсан. За өмнөх тоглолтын дээр Navi-гийн талаар хальт ярьсан. За энэ тоглолтын дээр бол T1-ы талаар бол хальт ярьчихлаа. За T1-ы хувьд бол за Task-ыг аваад, Winchpool-ыг аваад за T1-ы драфт нэлээд гоё болоод ирсэн. За дахиад офлайн Cuckoo дахиад Undying дарсан юм бол офлайн дээр 5-ын Winch 4-ийн Task юм болов. За мэдгүй. За явж Ancient Pressure Pangler Shadow Find-ийн баатруудыг T1 бол нэмэлтээр бол бандчихсан байгаа юм байна. За Navi-гийн хувьд бол Tiny, Nature's Purpose, за Mars гэсэн баатруудыг бол нэмэлтээр бандаад Clock, Lina, Disruptor гэсэн сонголтуудыг одоогор хийчихсэн байгаа. За нэмээд нэг сонголт бол хийн. За тэгээд хоёр баг бол 2-2 бам бол хийн. За өмнөх геймний баатруудаас ерөнхийдөө бол Enigma гэсэн ганц баатар бандагдсан байна. За бусдууд нь бол ерөнхийдөө чөлөөтэй бол байсан хэвээр. За T1-д бол Slark бол авах боломж байгаа. Navi-д бас Slark авах боломж байгаа. За Slark тунд ажгүй харагдаж байна да Navi-д. Navi одоо Slark-ыг сонгочвол яат юм бол доо. Яг Morphling гэж хэлтүүлээ. Morphling чи өөрөө Slark-т нь хувирж байгаа. Тэгээд айгу тухтаа тоглооддаг. Султал байдаг. Тэгээд Ear Checker авах боломж байна.
Shaker Fisher-ын дээрс шууд зүйл эхлэнэ гэсэн чинь юу вэ? NAVI чи офлайн дутуу юм байна шүү дээ. 4 clock 5-ын disruptor midlane дээр Lenata юм байна шүү дээ. Тэр нь бол офлайн юм уу? Supply нэрөө авах юм шиг байна да. It's very likely when you see the За T1-ы хувьд can be played as a mid because she doesn't have anything that she fears. яах вэ? За тийм байна. Офлайн дээр Beast Master бол авчиж байгаа юм байна. За ингэснээр roar хийж хагаад Morphling ч юм уу, Undying ч юм. За нэг core-ыг унгаач гэсэн бол бодол байгаа. Гэхдээ тэд нар хойно Winchpool-тэй тасктай. Тийм учраас support-оос нэхлэхгүй, core-оос нэхлэхгүй гэдэг нэлээд хүнд сонголт. За roar хийгээд хойноос нь disruptor, static storm тавиад Laguna Blade хийгээд clock And with that vision, they can get орж ирээд за мэдхгүй. very synergetic draft here from Navi. I like what they're building. And they get За Kuku юу бодож байгаа юм бол да. Уг нь бол цаас бал байрчсан сууж байна. Ямар драфт хийх юм бол доо. Топсонгийн анхны TI-ийн тэр мөрөнд бүр амар тий. За ямар ч screen up-ыг бол бандж байгаа. За midlane hero бол угаасаа дутуу гэд байх шиг байна. Тэ ямар сони юм бэ? За Sivlin дутуу байгаа юм шүү дээ. Yeah, I think for now Ягаад копиг бандж байгаа юм бол Sivlin дээр копаав гэж бодсон юм бах та. like pretty flexible. They can pick a lot of different carries. Минийд бол Navi-д hard carry дутуу харагдаад байгаа юм. Grabbing PL. Тийм бол альч талдаа бол баатрах боломжтой. Undying-ыг за ер нь бол офлайн нь бол гүйцчихсэн. За ер нь Sivlin midlane хоёрын аль нэгийг л авах бах. За Navi-гийн хувьд за Pachig бол бандсан. I would suggest like puck for them perhaps, but it's difficult against the disruptor. So За Slack бол тийм дарахгүй хаа. Айгох гэж бодоод хин. Ember Spirit what? Ойлгохгүй наа. Тийм яагаад та midlane hero-нууд бандаад байгаа юм болоо? Тийм банд PC-г бол ойлгохгүй байгаад байдаг. yeah, they have a За Navi бол ер нь hard carry-л бандах та. Morphling-ыг баг midlane дээр авах болов уу гэж таамаглаж магадгүй та. Өчигдөрхөн бол Ana аваад Rampage хийчихсэн. Rampage бол дуургасан тэгээд. again, I feel like their lineup is hinging a lot on one play. За reserve time So much pressure. за минут Last game, and I feel the same. үлдчихсэн байгаа юм байна. За T1-ы хувьд бол reserve time 20 секунд үлдсэн юм байна. За Дондруудыг бандаж байна. За ер нь бол Анагийн баатар дутуу midlane дээр Thompson Morphling авнаа л гэдэг ах шиг байна. За тэгээд Morphling-ыг бол нээлттэй үлдээсэн бахаа. Тэгээд ач талдаа авчих боломжтой баг. За Puck оруулж ирснээр за ингээд Ana Morphling-оор тоглоод Thompson midlane дээр Puck-аар тоглоод offlane дээр дахин нэг Kuku-гийн Undying за тэгээд дөрөвдөр Saber Winchpool авах юм болоо да. Тэгээд абшээ дөрөвдөр task аваад White Moon Winchpool-ээр тоглох юм болоо. Quite good against Beastmaster and За тийм л юм шиг байна. За Navi-гийн хувьд бол hard carry дутуу харагдаад байгаа надаа. Эсвэл бүр like mic аваад бүр амтны үрэлэн болоо тоглож боломжтой. Янагаараа зохиод. so they just think, okay, it's synergetic enough against the Аа own team, and it's decent against the Princess Void үлдчихсэн байх шүү дээ. За Void Spirit аваад what? Navi instead. За тийм байна. T1-ы таамаг бол зөв байна. Midlane hero дутуу V2-ыг Linagar card нэг бодоодсэн юм байна. За тэгээд окей. Ер нь бол маш л зөв bump pace хийсэн юм байна. За No One Void Spirit аваад Lace Beast Master аваад V2-н Lina аваад за нөгөө хоёр нь ямар сонголт хийсэн юм лөө? Ranged damage output and Тавакамама Moxie гэсэн хоёр Undying as well will be caster бол for Undying to get away with too much. яг миний цаана бол миний чихвчин дээр бол явж байна. За тэгээд Twitch-с дамжуулж байгаа учраас та ядтай бол бүгдээнд нь өдрийн мэндэ. За тэгээд шинээр орж ирж байгаа хүмүүстээ сайхан лайк болон шеэр хийгээд үзцгээгээрэй гэж бол хэлмээр байна. Very scary. And again, I don't think any of us saw that coming. We were pretty sure that was going to be a mid Lena, but with that last pickup, really solidifying, something a little bit different. And I really appreciate seeing things that are different within the draft because I think it's За өмнөх геймдэр бол Enigma-г зогсоож чадахгүй болсоор байгаад T1 бол хожигдсон. Энэ геймэн дээр юу болох нь вэ? I'm not sure. I'm not sure what's going on with this. Энэ геймэн дээр бол том дажгүй байгаа штэ. Task Winchpool гэсэн хоёрч сэвэлдэг баатартай. Sure, first I want to
За шууд burst damage-гээд алчихгүй бол Good choice to put into safe lane here though because she can be so powerful and when they have beast T1-ийнхаа унна гэдэг тун хэцүү дээ. your carry with extra Ер нь T1-ы драфт нь бол миний хувьд бол энэ удаа бол илүү харагдаад байна. Нэг болох бол боломж бол байгаа. in the void spirit if he gets to the point of having Aghanim scepter Wagamama. with puck really Moxie. but yeah, going into T1 and their draft, the Vengeful Spirit here, I think it's a nice hero when you Дүрүрүн. За Swedish Strong Clock аваад. Ace Beast Master аваад. it is going to be a Solo-гийн хувьд бол so Strapch авсан юм байна. do a lot of suicide За follow хийж бол notify бичээд үзэж байгаа хүмүүстээ бүгдээрэнд нь баярлаа. За та хэд маань and I'm expecting лайк болон шеэр хийгээд scepter to do үзцгээгээрээ. За тэгээд тайлбарлагч нь таалагдчих байвал тоглолт нь бас таалагдчих байвал дэмжиж байгаа багийнхаа нэрийг бичээ цаахан. Дөрөн шилжих боломж бол байгаа. За эсвэл утхан дээр юу ч бичсэн бас бодноо. Тэгээд бол та хэдийн дурын сонголт байгаа шүү залуучдаа. And I'm just hoping that we have such an explosive game as game number 1 because game number 1 was super hype and seeing a lot of like 2-0s recently within the group stage and this one feels like really it could go either way. It could. I think Navi currently are performing at a little bit higher level than T1, and T1 have to find the stability in their performance because when they play at their best, they're really dominating. But I think they have some weaknesses. Last game, I think it was highlighted more. Одоо та Issue even more so than their хэдэд бол play the draft. хүмүүсийн камерыг бол харуулж байна. Able to really put the squeeze on. Өмнөх тоглолтын дээр бол камерыг нь би логогоор таглалчихсан байсан. Тэгээд Navi have одоо бол таглахгүй. Сая бол завсарлагаанаар шийдэд авсан. shows something nice here with the bench and the puck. They can play really aggressive. За Брюсрын батлаг маань OXY гоё шүү гэсэн байна. За окей, баярлаа. They were never, like Айс. Ямар гоё үг вэ? what's the word? I mean, no one ever thought that they were bad by any means, right? Obviously they made it out the last За хоёр баг пауз авчаад. but I think a lot of people Юу were хийгээд байна? valuing them. What have they done recently to really solidify За одоо ер нь бол T1 хожчих хаа гэсэн таамаг бол байгаад байна. prove like, hey, don't count us out? Харъя да. I think it comes down a lot to just the way that they're able to understand what is needed. Компьютер дээр суудаг хүмүүс угаасаа юм салга өвчтэй байд юм уу? Cooperate with each other are usually Яагаад ингэж жижигнээд юм бол? Би бас ингэдэж шүү дээ. Яримдаа. way to solve the game. Гэт нэг Last game салганаад ингэ биеэ юу яагаад ингэ сэгсчээ савлаа саваад. and like basically what I'm trying to say is Navi's game Нави орцсон лавгсрын oh my god. is very good. Нави бол чанга байна ялчгүй. The important thing I suppose Тэгээ Нави руу энэ удаа бол орохгүй бол байсан да. Миний хувьд бол орохгүй байх байлаа. stage before Ма бро юу ичвдээ. play better T1-ы драфт амар гоё байна. abilities to a better degree. We have Дэмэж бол байна тэд нар заяа. Тэгээ дэмэж байна. Тэгсэн мөртлөө амар гоё нэгнийгээ сейвэлдэг. Тэгээ кордоч аргахгүй. Нилийн гоё сонголтуудыг бол хийж гисэн. into the timings. Гэдэг утгаар нь би T1-д бол даваа тал өгөөд өгдөг. За 5 боосын Itself to kind of the difference between нүүр царайг нь бол харуулж байна. T1 especially with the idea that they just recently brought on Ana, they brought on Thompson, very good players. T1 гарчих шанс бол мэдхгүй. So many people are just tuning in Ер нь бол extreme gaming нэлээд хүчтэй байгаа. just because the name, Тэгээд мэдээж secret-ийг яаж мартах вэ? За тэгээ Navi байна. but at the same time they haven't had as long of a T1 бас шанс бас rest of their team with Cuckoo Zephyr and Whitemon. So шанс бас жоохон тиймэрхүү л байна да. while Яг нэг удаа бол энэ тоглолтын дээр бол хожчихгүй гэж of Whitemon and Zephyr matching his positions that he had with that Wyvern to try to get counter initiations. They бодоод байна шүү дээ. Тэгээ яах юм бага. Хожил хоёр тийш аль нь ч хожиж болно л доо. Of course, you look at Navi; these guys have been playing together for quite a bit now. They've had Юу ч болж болно. they've no one in solo alone. Like T1-ы уг нь хөдөлгөөн тэгээд түрүүн гоё байсан гэсэн тэгээд яалтчгүй драфтын you can't artificially жоохон дутуугаслаа тэгээд slap хожигдчихсан. and make it work, right? That's definitely true. You mentioned though that they haven't had too long time to play together. I mean, Ana is known for treating Dota, top tier Dota in the international like it's a summer job. He wins TI, then takes some time off, and then when TI is starting to come around again, the season is up, he just rejoins. So I think if any player in the world is good at just joining a team and immediately performing at a high level, Ana is probably it. Like he's done this before, but Яанагийн морхныг ч бас амар муу хатуу да. expected T1 here. They TI явсан ч энэ байдлаар хэцүү хөл юм байна гэж байна. seeing them
яг хоо TI маа явлаа гэж бодоход бол би TI-ыг бол аврагуулна гэж бол бодохгүй нөө. Зүгээр сайхан юу яа л гоё entertainment байгаа те нэг тийм гоё өгдөн штэ. Нэг тэр баг байгаа, энэ баг байгаа те тэр тоглогч байгаа гэд нэг үзэх нэг те бас нэг өөр те. Тэр талаас нь л ерөнхийдөө би TI-ыг бол явчаасаа гэж бодоод байгаа. Топ Саана хоёрыг бол хармаар л штэ. Бусдаар бол нэр хамаалгаа. Тэр бол нэг тийж дэмжээд очиод авраг болно гэсэн бодлол үндэ алга. Яаж энэ last chance-с ирэхээ авах вэ гэд би бол баг бодож явах чинь юу энэ тэр TI маягийн авраг. Манайд одоо тэгж бодоод байгаа юм шүү дээ. Аристи T1 ч одоо last chance-с ирэхээ авах гээд үзэж байгаа баг TI дээр авраг болно гэдэг хэцүү бах гэж бодож байна шүү дээ. За тэгээд авсан ч бас хүний бодол санааг бас няцахтай их мэрэгжлийн тоглогчд тэгээд харъя да. За сумлгаа бол ерөнхийдөө T1 дээр явсан шүү. Залуучдаа сум асуугааддаг хүмүүст хэлэхэд T1 дээр бол сумлгаа бол явсан. За тэгээд бүгдээрэнд бол амжилт хүсье. Тэгээ харцгаая. За last chance qualifier. За нөгөө талд чи юу вэ? Нөгөө талд чинь юу тоглоод байгаа сте? Secret Extreme Game гэж хоорондоо тоглоод үүс тараад үсэж наалтаад байх ёстой доо. Тэг санах юм. Тэр хоёр юу болж байгаа юм л доо. Хараад би хараад арчаад хэлнэ. За эхний гейм дээр нэг Extreme Game-ыг хожчихсан юм байна шүү. Doom Lion, Terror Blade, Deep Purple гэсэн 5 баатрыг биклж хагаад Extreme Game баг Team Secret-ийн эхний тоглолтын дээр бол хожицсан юм байна. Тэгээд тэр тоглолтыг stream хийж байгаа хүмүүс суугаадсан. Алин дээр тумалгаа явах уу гэдсэн. Тэгээд би бол Extreme хожноо гэд таамаглаж байна гэд хэлсэн. Тэгээд тэрэн дээр хэрвээ орсон хүмүүс байвал авах магадлал нэр нь бол нэлээд төгсөн байна. За тунчиг гоё камерыг бол биднэрт харуулж байна. 3 уугаад дээдл дотол мэдлэн гэсэн 3 камерыг бол харуулж байна. За гайхалтай. За энэ камер бол үнэхээр гайхамшигтай. За нэг ийм юм зам итгийнсэн. За disruptor Thunderstack скиллэр White Moon-ыг жоо хараас үзүүлээд байдаг. За хэцүү Morphling-ыг ална гэдэг ер нь хэцүү л харагдаж байна да. Дина хэр зогсох юм бэ? За Void Spirit яагаад авсныг нь бол мэдчихэл байна да. Ойлгомжтой баг. За White Moon. За дахин нэг DK-ийг боломж DK-сэн Magic-ын 6 чаржтай байгаа. За Lace дээр за Waveform-ийн Lace-ийн чинь унж байгаа юм бол за Verifier даасан. За нэмэргүй. Энэ дээр бол унах нь ойлгомжтой. За тийм байна. Last-ыг Ana хийгээд авсан. За ингэсээр First Blood-ыг T1-ийн зүгээс орж ирсэн. За нэг DK-сэн White Moon Solo-г зохиоддаг. За Solo энэ чанаталц бол угаасаа андаа ингэ барахгүй л дээ. За тэг өмнөх тоглолтын дээр дөрнө шийдэж ирсэн залуучуудаа бас баярлалаа. За хоёр дахь тоглолт бол эхлэхэд бэлэн болчихсон. Тэгээ драфт нь явцсан. За Solo-г White Moon. За гуталтай байсан бол баг алах нэ. За баг гэдэг нь Windless-тэй байсан бол алах нь байна. За Except Kuku доор явааддаг. White Moon-ууд андаа ингээр тоглож байгаа. Kuku чинь task авсан байсан уу сая? Winchful авсан байсан уу? Энэ гейм дээр NAVI hodчмаа санагдаад наа. Би бол тэгж бодохгүй байна. Мэдхгүй л байна да. No one Void Speed-ээс их юм шалтгаална да. За видеон дээр гилний орлого яваад аашаардын блок хийчихсэн. За тэнцээ. Блок 2 баатрыг Когоор хөтлөхээ. За Except дээр батрын асуулт дараад хөөгд өгдөг. Би ардаа Winchful-тэй. Task-тай учраас ер нь бол NAVI-г хожно гэж бол ер нь бодохгүй байна.
No one voice bit-ийн яг нэм тайминг нь хэр хурдан байгаад гоё орж ирж чадах нь. Тэрэн дээрээс их юм шийдэндээ. Disruption шийдэхгүй аа. No one support-уудыг нь хэр гоё харааслаад хэр гоё багийнхандаа space гаргаж өгөх гэдээс л их зүйл хамаарна. Support-ийнх нь ажиллагаагүй болгочвол support-уудыг нь тэгж чадах юм бол core сэвэлж чадахгүй. За түүнээс disruption шууд агнимтай. Ultimate 50 тэгээ нэмэргүүлдэ. Task нь snowball-доо сэвэлж чинь Cook-ун юу яагаад swap-лаад хүнээ сэвэлж чинь хадгалаад авчин. Тэгэхээр тэр нөхцөл байдлыг нь widespread гэдэг баатарл үгүй их боломжтой. Яа тэгээд тэр хэдүүл хард waveform-ээс нь DK-с нь заана 10 ч charge-тай болчихсон байна гэж. За эргээд snowball хийж байгаа маань. За iShard-ын блок хийх гэж оролдсон юм уу? За үгүй юм байна. 3 үрээ tag team авчих бах. За ингээд ер нь бол kill-ний орлого дахиад нэг удаа бол явж үзэх баха. За lace дээр амьдрахад нэлээ хэцүү байна. Нэлээ хэцүү байна. За өчигдөр ерөнхийдөө нэг иймэрхүү драфт бол харагдсан. Гэхдээ offline дээр андаанг бол байсан л да. Иймэрхүү драфт хийгээд T1 чинь бүр Ana rampage хийж мэгээд Phantom Lace-ийг morphling авцсан байж ш тэгээд бүр саваа гараад ирсэн шүү дээ. За яг хөө нөгөө эсрэг баг жижиг баг юм да. Гэтэл амир Phantom Lace-ийг morphling чи ер нь хэцүү байдэн шүү дээ. Mid lane and bottom lane are very close, but Lace has just been bullied away too much. This Undying we can see. За тэгээ бэтмэ тавьж байгаа залуучууд бодвол манай D Games пэйжээр үйлчлүүлээд NAVI they never touch Undying, they don't ban him, they don't pick him. сэнэлтэд хийлэгдэг байлгүй дээ гэж найдаж байна штэ. За waveform-ийн за Lace-ийн чинь нэлээд өндөр хараас аваад наа. Урагшлахаар л хараас авчихаадах юм. Лагс руу маань түрүүн T1 дээр сумлагаан дээр мөн орчихсон үгүй юу? За тэгээ шинээр орж иж байгаа хүмүүстэй бүгдээр өдрийн мэндэ. Гэлимсэгээ даанаг сайн хойшлуулчлаа. Last hit дээр чинь аанаас бүр тасарсан байж тээ. Honest no one за Paka Thompson-гийн үед last hit дээр жоохон идүүлчихсэн байгаа маань. Бараг нэг ороогоор идүүлсэн байгаа маань. White Moon нэлээд өндөр хараас аваад байдаг. Thompson байх хэвд бол байгаа. Ирж байгаа Thompson зоох юм бол хоолоо унах аюултай да. За Glim чижсэн. За Thompson зоох боломжтой. Thompson зоогоод унсан. За Ana. За White Moon унах хэвд бол унах бах. За гэхдээ Ana харин яах нь. За ямар ч байсан. Lace-ийг нь бол унгаагаад авсан. Waveform adaptive strike-ийг за solo зүгтэг орлого хийгээд байгаа. За ирж чад энэ дахиагийн зогсож байгаад damage-д хүрсэн юм байхгүй яваад өгчлээ хөөрхий. За T1 дээр орсон гэж байна. Юу яаж хэлэх вэ гэж бро? За окей, сумлгаа орсон байна. За kill яцаа 3-1 2000 network-ийн зөрүү. 2000 алтны зөрүү. T1-ы талд. Байнда. Thompson чинь Arcana-аар үнэтэй. Энэлтөө. Энэлтийг D Games руу бичээл хийлэгдэг байлгүй дээ. Надаа бол би яг тэрний талаар сайн тэгж мэдээлэл бол өгч чадахгүй л байна л да. D Games пэйж руу бичээл доноши хийлгийг бишээ доноши хийлгийг нэ. Одоо өөрийнхөө нөө баян хэлдэг үг. Тэгэл заавж ин сэнэлт хийлгийг таталт хийлгийг л чадчихад сэнэлт таталтаа хийлгэж өгөх хаа. Caster үдчихэж байгаа юм чаа. Бас тэнцээ. D Games-ээр бас үйлчлүүлвэл бас гоё те. Хэдүүл Анагийн шоуг харах боломжтой, Thompson-гийн шоуг харах боломжтой. Зөрүүнд нь харин бүр видеоны шоу юм уу, No One-ийн шоуг ч бас харах боломж бол байгаа. Тэгээд аль нь шоудах нь харъя да. Өнөөдөр ихтэй нэг өдөр. Авт өдөр биш нэг өдөр.
Топсон чи энэ чи Бонти рүү хэлчихсэн байна. За no one. За Dotli рүүнийг авах орлого. За амжилттай. За Топсон. Өөрөө тэнцээ. Remnant нь гүгээд оссон. За нэг зурсан. За хойш ор боштой гарч байгаа бох. За үгүй мэн. За Ана. За Daisy зөрүүлээ зохиод өгдөг. За тийч Топсон унтсан байна. За тийм байна. За Solo kill-ний орлого ороод ирсэн no one-аас. За амжилттай. За нэлийн гайхалтай. Тоглолтыг бол харуулж байна. За waveform adaptation хийсэн. За lazy зохиод унгацсан. Topstone бол зоогчсон. За Solo body block хийгээд байгаа. За хойш нь Glimpse бол хийсэн. За Solo энэ ч гарч чадахгүй байна. За Ана. За waveform. За тогсон. Adaptation хийсэн. White Moon дээр. За White Moon дээр эргээд kill-ний орлого орж ирэх боломжтой. За no one буугаад ирсэн. За нэг зураад. Сайхан kill хийгээд авлаа. За Sweden Strong дээр kill-ний орлого. За амжилттай. Except last hit-ийг нь бол хийж байгаа юм байна. За Vitun шууд TP out-ыг гараавсан. За ерөнхийдөө Midlane л бол бууж байгаа юм байна. За no one agnim timing хэр урд байх нэ. Astral step-ын дээрээс resonant pulse-гээд хоёр удаас сайлцах боломж бол байдаг тэгээд. Харъя да доош смоклын хөдлөлтөдөг скандад үзчихсэн. За тэнцээ Kuku байгаа гэсэн мэдээлэл бол авсан. За ард нь Баатар байхгүй гэдэг мэдээлэл бол ер нь авчихсан. Шууд үсрэх байх. За тийм байна. Нэг Astral step Remnant бол онсон. За resonant pulse бол нэг удаа хийсэн. За Soplad өөрийнхөө 11 бол нэмээд авсан. За Bolt хийсэн. За нэг террор цацаж үдсэн тэгээд нэмэр байсангүй. За медлен дээр Dreamcall дуурсан. За окей Solo унгаач байгаа маань. За kill-ний харьцаа 7-4. За 1000 голдны зөрүү 10 минут. Arcana руу дээр гарчихсан. За V2-ний чи Maelstrom авч байгаа маань. Яа. За харъя да. За Except дээр за Kog амжилттай. За Sweden Strong чи өөрөө амиа оролцож байгаа юм болоо да. За мэдгүй. За тийм чи White Moon унж байна. За тийм байна. Topstone зоогод унчихсан. За энэ чи Warner юу shift-ийг хийсэн. За окей. Topstone тийм чи Orphan дээр гарч байна. За Except-ийг оруулаад ирсэн Glimpse-ийг. За Snowball хийгээд амдсан. За гэхдээ өөрөө Aether Remnant-д бол орчихсон. За дээрээс нь Astral Step хийсэн. За Shard-ны блок хийх гэж оролцсон. За Topstone тийч гараа авчихсан. За пак. Display авч байгаа маань. Явсан. Sweden Strong ч Midlander буугаад no one ботлыг нь refill-дэд өгсөн. Ботлын дүргээд өгсөн. За на. За эвгүүтүүл бас Rort бол Rort чинь. За тэгээд kill-ний орлого давраад хийвэл хийчин. За waveform хийсэн. За Rort гоо Rortсон. За Stench үгүй шахчихсан байсан. За V2 нь бол бууцсан байгаа. За харъя. За нэг this за V2 нь. За waveform-ыг TP out хийж байгаа. За эндээс анаагаар авчиж байгаа маа. За ерөнхийдөө бол TP хийх зорилготой байсан. Тэгээд ямар ч нэг TP хийгээд. За kill яаж 9-6. Void Spirit-ийг унгаасан байна. За яаж унгаасан бол доо. За мэдэхгүй. За саяных бол ерөнхийдөө бол bait хэд одоо баг болно л доо. Морлинг бол waveform-ыг тэгээд энэ чинь хөл алдж байгаа юм шиг царай гаргангуудаа. Хоошоо гараа авчиж байгаа. За Except шанаацсан clock-ыг за Shard-ны блок tactim дараа зохиоддог. За Topson kill-ийн өөр юм болгосон. За баруун зүүн шана. Nice. За T1-ийн үед бол хожигдох юм бол lower руу унах, хожих юм бол нэг болж тооны харьцаа тэнцээд боогоор гарнаа. За 3 мат смоклоо өгсөй гараад ирсэн Томпстоныг бол зоочсон. Дараагийн слэвийг нь бол зоочлол байгаа харагдаж байна. За Nova Томпстонтой учраас энэ өндөрлөг рүү гарч байлдахгүй хаа. За энэ ч мэдээллийг бол авсан. За хойно Dreamcall хийгээ байсан. За хүүгшот хийсэн чи зөөрчихсөн. За Sweden Strong Topson хүүгшот хийж байгаа зөөрчихсөн. За Except Aether Remnant-д бол татагдсан. За
Tag team дарсан. За хойшлж байгаа манай Топсон Glimpse хийсэн. За мэдээ shift дээр dodge чинь. За окей. За саяны Glimpse-д бол орсон бол за Static Storm тавиад Топсон ер нь бол алж байсан баг. За Winchwood бол Morphling-ийн 2 батар бол хоёр талд farm saver. За Winchwood бол Agniма гаргах гэдэг байгаа. За харин Анагийн хувьд бол юу авах гэж байгаа юм бэ? За тэрийг бол мэдэх юм алгаа. За залуучлаа сайхан лайк дараа шеэр хийгээд үзцгээгээрээ. За тэгээд Caster дэмжиж donation боломжтой tag team дарж байгаа Sweet Strong-ыг шанаацсан. За шанадад за өөрөө батарей асуулт даруулчихсан шанадад. За snowball хийсэн. За гаргасан. Нөө буугаад ирсэн. Хүнээ swap-та гаргаад ирсэн. Боож хийсэн. Waveform adapt strike-ийг clock унсан. За тэнцээ нөө Astral step 2 чуудаа хийж хагаад accept-ийг аална гэсэн бод аална гэдээ аалцглаа. Окей. За зөвхөн дээдлэгийн таврын дэмжлээд гисэн. За энэ сплит үсч бас ядаргаатай шүү. За окей. За дээдлэгийн тавар нь унгааж байгаа юм байна. Код юу юм андаа зүгс салгаа хийчихсэн шүү дээ. Хот. Энэ дээр андаа жижиглээ байхгүй. Гэмэлгод. За NAVI-гаас 3 батар смоксон. За гэхдээ видео нь бол смокоо задлчихсан. За 2 батар смоктой. За White Moon-ыг бол харсан. Топсон бол харахгүй байгаа. Топсон төвчлээд авчихсан. За блинк авчих юм байна. За ямар нэг юу л эсвэл Iron Disk BKB бол орж ирэхгүй юм байна. За Nova-ны хувьд бол юу л нь бэлэн болчихсон байгаа. Яа. Гэхдээ юу л бол за яг зарим юм дээр гоё болохоос энэ дээр пакет бариулчвал тэгээд ямарч авралгүй л дээ юу л бол. За хүүгшээ дамжсан Static Storm бол тавьчихсан White Moon. За Thompson зоосон хүнээ нэг хилдсэн. За өөрийг Glimpse хийчихсэн. Kuku буугаад ирсэн. За сая swap бууг нь хийх ёстой байсан. Kuku амжаагүй байсан. За Sweet Strong-ийг swap ч оруулж. За алахын хувьд бол алж байгаа. Thompson гаалцдаг жоохон тийм боллоо доо. За хоёр core card энэ юу Kuku task 2 бол ойрхон явж имаар байна. За ийм килний орлого бол нилээд орж ирнэ. За энэ болгон дээр нь ингэж алдаад байвал NAVI хожлыг бол өөр юм болгоно. За тийм учраас ойрхон байх хэрэгтэй баха. За Kuku-гийн хувьд бол Agniма авчаад тэгээ багийнхантаа нийлчихлээ. За одоохондоо жоохон Agnima farm-да жоохон суугаад байна хойшоо. За Xeber, White Moon, за Solo хөөгд байгаа. Solo-гоос гадна дээр нь Days бас хамт байгаа. За Ashart хийсэн, Snowball хийсэн. За Glimpse-ийн игнүүд хүлээгээд ирсэн. За tag team дараад нэг шанаадад унгаачлаа. За Kuku Glimpse хийсэн юм байна. За хүнээ бол авч үлдчих чадаагүй Glimpse-нээс. За Sweet Strong-ийн чи Invincible рүүнийг өөр юм болоод авсан. За Topson хамаагүй өөрчлөлт дахиад унах аюул байгаа юу гэвэл байгаа. За тэгээд юу л тэгээд Remnant хийчих байх гэсэн чи тэр Remnant дээр swap-та шууд станыг нь оруулсан. За Nova. За ямар ч байсан. Display тэгээд гарах орлого хийсэн. За Nova бол унсан зөрүүнд нь Kuku Topson хоёулаа унаад өгсөн. Double kill-ийг V2-ний зүгээс дуурсан. За нэмээд White Moon унсан Ultra kill-ийг дуургасан. За V2. За Kuku сая swap-лах болоогүй байхад нь swap-лаад бага алчихуу да, чанчихуу да гэж би хараадах юм. За V2 ч бүр Ultra kill-ийг дуургаад авсан. Яа, за дахиад нэг харъя да. За тэнцээ Dreamco тэнгүүдний swap-лаад станагаа явуулсан. Bolt хийсэн. Энд чи 2 батар дээр hook shot хийгээд Kog-нд хашаа. За дээрээс нь хоёрын дээр нь стандаад дараагаа өстө хийгээд Thompson тэнцээ гарч чадахгүй суугаад унаад өгсөн юм байна. Яа. Oh my god. За маш харамсалтай зүйл боллоо доо. Ийм дэ хийгээд байж болохгүй дээ. Яа, T1-аас энэ Kuku-г нь аваа хийчихсан. Нэрэ. Цагийн сайхан цагаараа байхгүй, захилдаг хөрөө байхгүй Kuku ч нэрэ. Гөгшөрчтэй. Дөнгөж 23 4 настай байж дорхноо өгшөрх юм да. За Extreme Gaming Secret 2. За Extreme юу Secret ерөнхийдөө хожих магадлал арай их байгаа юм. За хоёрт гейм бол үргэлжлэж байгаа. Эхний геймийг нь Extreme хожчихсан байсан. За Doom авж байгаа хоцсон байсан харагдсан.
За Bolt, Terror хийсэн. За Goku, Nova-ыг нэг зогсон. Remnant дарсан. За Remnant-нд нь бол ороогүй. За Ignite болчихсон. За Ether Dance бол авах гээд байгаа. Ether Dance авах гээд байдаг. За ингмээргүй байна да. За Дөрвөн Баатар Smoke-тай. За уг нь бол боогоор үдчихмээрх юм. Одоо хожигдох юм бол тэгээ тийм аврал байхгүй. Доор бош ицэн, ловер л бол унаа аврал байхгүй. За Snowball аашаар tag team дээрээс зогсоо. Окей. Дахиад дээдлийн тавар нь бол унгаасан. За энэ kill бол нэг тийж амар тоглолтод бол бас их зүйл бол хэлэхээр kill бол бишээ биш. Энэ smoke дээрээс ядаж нэг core бол олж унгаах хэрэгтэй байсан баха. Тэвэн үед. За NAVI-г бол ингээл тойроо тоглоод байвал яах вэ? Ашигтай үйл ашигтай. Тэгээд ингээд тойроо тоглоод байвал за Лена бол хогжчихин. За Voice Split-ийн агнимын гарч иртэл NAVI бол ингээд тойроо тоглоод байх боломжтой. За T1-ийн үед бол пакныг юултэй болох ёстой юм болоо да. За Morphling Manta BKB гараад ирвэл бас өөр. Manta BKB гараад ирэх юм бол NAVI-гийн үед тэр таймингийг давна гэдэг бас нэлээд асуудалтай болно доо. BKB ганцхан контролтой. Биш хоёр контролтой байна. Hook shot байгаа. За Rort боломжтой. За ерөнхийдөө BKB-нээс 3-4 секундын бол үрэх юм байна. За NAVI шууд Russian цохигсон код оржсэн. За V2-ийн чи BKB-тэй Maelstrom-тэй. За Russian цохог хийсэн. За T1 бол энэ Russian дээр ямар нэг юм бол хийж чадахгүй байна. За уг нь бол Дөрвөн Баатар Smoke-сон. За Terror-ыг тийш creep рүү хийж явах юм да. Goku мэндэ наашгаа Russian руу хийхгүйсэн юм да. Йоо. Hook shot. За топс нар ороод ирсэн. Remnant-д татагдсан. Snowball хүнээ сэвэлжсэн. Wave form. Гадууцаас гэсэн Ana BKB-г дарсан. За Dance Lord боломжтой. За цаанаас Wheel Axe шийдсэн. За ямар ч үс V2 нөгөө шанаадахын үед шанаа цаан. За Snowball хийсэн. За Goku унж байгаа Snowball унсан. За Agnemara төрсөн. Wave form гадууцаас хийгээд V2 нээцэр унсан. За Ana. За хайс руу нөгөө өөр юм болгоод авсан. За Disruptor. V2 тийч ямар ч Snowball орчихсон. За эргээд Wave form гадууцаас Ana унах боломжтой. Glimpse хийсэн. Static Storm тавих боломжтой. Disruptor бол ирчихсэн байгаа. За хасахгүй болцсон байсан. За Solo энэ ч унж байгаа. За Paco шүүрчихсэн. За ингэсээр хоёр багийн тулаанд. За ямар ч T1 бол ялж байгаа юм байна. Окей. За Анагийн шоу бол болох байхаа гэж таамаглажсэн. Тэгээд Анагийн шоу бол болсон. За Топсон сая маш гоё тоглолтыг үзүүлээд. Хаанагыг нь би байтгаа Топсон өөрөө ч өөрийгөө олж хараагүй юм болоо да. Аа за тэгж мэгээ те. За Hook shot уг нь айгуу гоё оржсэн. За энэ дэр Snowball бүр маш гоё. Маш гоё бүр. Үнэхээр гоё. За Топс энэ чи бүр Laguna Blade-ийг shift-эн дээр боологчихсан байх шүү дээ. За энэ чи Топс яаж амжирсан юм болоо? 40 HP-тэй амьд үлдсэн байна. За мэдгүй энэ чи Топс ингээ амьд байгаад байсан юм байна. Байж байгаа шүүрсэн юм бах та. За тийшээ гараа авчихсан юм байна шүү дээ. За Lena энэ чи soft дахиж орж ирээд бол унгаасан. Тэгээ Solo энд ирээд dieback болчихсон яаж идэл. Топсон чи их л жаргалтай байна да. Тэгээд тэгж гоё амьд 40 HP-тэй амьд гарчхаар тэгээд жаргалтай байна л да. Топс Iron Disc авчвал яад юм бол доо. За ерөнхийдөө бол драфтын илүү бол T1-д байгаа. За тэгээд драфтын илүүтэй үжиж хожигдчихвэл тэгээд NAVI бол илүү багнаа гэж хэлнэ би бол. Драфтын илүү хийчээ тэгээд хожигдчихвэл одоо стик ноггох юм да тий. Йоо саяны wave form ямар хурдан стоплж байна. Энэ reaction бол маш хурдан биш дээ гарын reaction. V2 BKB-тэй за Monkey үгүй мэн за тийм үү Silver Ridge авч байгаа юм. За Monkey-гийн гоор арайш таарчихгүй хаа. Silver Ridge чи хэрний зохих вүлээ. За ерөнхийдөө бол тунд ажгүй л дээ. Item-ийн сонголтын тунд ажгүйчсэн нэг тийг зохиодох баатар бол байхгүй юм. За 5 баатар Smoke төлсөн. За тэнцээ байгаа гэсэн пингийг бол авсан. За тэр дээр Beastmaster явж байгаа. За Nova, за Voice Speed явж байгаа. За Clockos явж исэн баха. За тийм байна. За Lace энэ баригдаад унах боломж байхад бол байгаасаа шууд Dream Call ороод ирвэл баларна. За Shape Shift хийсэн. За Orba шийдсэн. DDT зохиод идэг. За энэ Dream Call хийх шаардлага байхгүй байна. За Snowball хийгээд тактийн дарж өгöd. Унгаачж байгаа юм байна.
they get the kill, they start pushing top, they take over the outpost again, so that area of the map is again under their control. Meanwhile, Navi wanna do the same За шинээр орж ирсэн хүмүүстээ бүгдээрэнд нь өдрийн мэнд. to take the outpost. Their TP Last chance. T1 are looking to fight. Last chance qualifier. За энэ веб форм гинэ. Snowball хийсэн. Ашартны блок. За Thompson-гийн warning review-д орж ирээд соолог унгасан. За Navi жоохон map алдаад map control алдаад хэлсэн шүү. Don't have control of the top part of the jungle and bottom part of За no one агним нь гарч ирэхээс нааш одоо ингээд Navi нилээн шахагдсан да. Доотлын ливлэр унтсан. За мэдлийн ливлэр нь унгаах гэдэг. За нэг boost image игээд унгаачдгүй юм бол за яг ийм зүйл болно. За хүнээ сопсон. За Кук өөрөө stand болон лагна билээд орсон. Дараагаа слав хийсэн. V2 бэк бид арсан. За шууд энэ шанаацаа V2 унаад өгсөн. За окей. Топс орж 2 батад дэрэмгэл хийсэн. Warner хийсэн. За энэ Когийн дотор өөрөө өөрсдөө хаашчихсан. Snowball хийсэн. За ингэ хасах 3. За 2 кор алдсан. За position 4 баатар нь бол уунчихсан. За Кук глэмсэгэд хойшлуулсан. Тэгвэл stop хийж гэдсэн. За ингэ тийм. Stop биг боломжтой болоод ирсэн. За ямцсан нэг глипэ дараад. Бис гаргая гэсэн. За би өөрөө сумлгаа хийчмээр байдаг. Миний ажил юу болохгүй наа. Оо энэ ч лейсигийн шанаанд унгаацсан байна шүү дээ. Яаж үтэ 4 баатартай static storm хийж байгаа харагдаж байна. Damage. No damage. Oh shit. Яа бис өөрөө ороод үүний авсан бол fuck юм аа. Please Moxie, it's called the Verdurous Dale. We talked about this. We prepared. Yeah. Clock task андын 3 buyback status-тай. За 9000 алтны зөрүү T1 зүгт гараад ирсэн. За YouTube болон Facebook-ийн үзэгчтэй бүгдээрэнд нь өдрийн мэнд. За тэгээд лайк болон share хийгээд үзсгээгээрэй. За тэгээд Caster таалагдж ивэл донё шилгээгээд Caster дэмжих боломжтой байгаа шүү. Залуучуудаа. За task size тулсан байгаа. За no wonder kill-ний олгож сайн амжилт болсон. Хүүгшот маш гоё орж ирсэн. За Когийн дээр хүнийг түлхэх гэсэн орлогон дээр амжилтгүй өөрөө зүрхэнд нь хадавт эсрэг аваад унчлаа. Oh my god. За тэр Beastmaster шард авчихсан юм байна. Except тэр Hawker damage хийж байгаа харагдаж байна. За waveform атуусаа хийгээд соолог унгажсан. V2 хойш бэкэп гэдэг бэкэж байгаа. За станцэн лагуна билет хийсэн. Task-ийг унах боломжтой унсан. За ана. За амьдрах боломж байна уу? За линкнийг нь бол болоо гэсэн. За роорцсон. Пакийг бариад авсан. Хүнээ хилдсэн. За пак энэ ч унж байгаа мана. Окей. Аюун диск авахгүйс байгаа Thompson бол унаад өгч байгаа. За Kuku V2-тэй соплоод хойшлох боломжтой. За агнымных нь илүүшин. За яг бооч идэх байх. За тийм байна бооч ийцэн. Яа. Авкин дээрээс станцгаа даалчихсан. Nice. Нави нэлээд гоё дайныг бол хийж чадлаа. За T1-ийн үед бол сая team дай хийх шаардлага байсан уу, байхгүй байсан уу мэдэх юм алга та. How they're just trying as they can to hold on to this game. 6K net worth bleed at about 26 minutes in. And, they're still putting up the fight. They're still trying to, punish any overextension, which definitely T1 a little bit too crazy there. Perhaps need to just chill out. Яа, за Whiteman ч үлдэмэстэй. За Whiteback нь баг бэлэн болчихсон юм байна. За нэг ганц крип авахгүй. Тэгээд ерөнхийдөө бол Whiteback нь бэлэн болчихж байгаа юм байна. За Snowball хийж байна, Ice-Shard хийж байна. За V2 нь Midlane Grip-ийг цэвэрлж байна. За 2 батар Smoke-тай байгаа Navi-гийн талаас. Voice Speed Clock 2 батар бол Smoke-тай байгаа. За Navi яагаад Zeflin Lina сонгосныг бол би сайн мэдэхгүй байна. Stomp орчих гэсэн боловч тэгээд T1-ы драфт маш гоё болчихсон. Өөрөөр last pick-ийг хийсэн нэгэд. Сүүлчийн сонголтын дээр драфт өөрчлөх сонголт байсан уу гэвэл байсан шүү дээ. Hard card-ыг дарчих сонголт бол байсан. Slash дарах сонголт байсан. Бүр Faces Void байсан. Void mode яагаад дарчих болоогүй юм бол доо. Эсвэл бүр Phantom Laser ч юм уу? Яагаад Navi дараагүй юм болоо? V2-ний хувьд бол Team Battle тоглохгүй гэсэн болоо. Тэгсэн бол Navi-гийн хувьд Phantom Laser дараад Midlane Lina болоод Offline Beastmaster тэгээ ороод ирсэн бол харин T1 хожигдвол хожигдчихаар байсан шүү. Эвгүй шүү. Phantom Laser бол Morphling хэсэг нэлийн хатуу драфттай байдаг тэгээд Navi тэгээ зүгээр л нэг хожигдлоо өгье гэж байгаа юм шиг. Нэг л сонин драфт хийчихсэн дээ.
сонголтоо өөрчлөх боломж байсан үгүй л мэдээж байсан. 2 дээр линаа дарсан. За энэ ч хүнээ эсоп боловсоо эсопсан. Маш гоё Кукугийн маш гоё үлдээ. Snowball хийсэн Dreamcode маш гоё орж ирсэн. За энэ дээр Voice Beat унж байгаа юм болов. За тиймэр warning rift хийж байгаа унгаач байгаа байна. Яа. За яг ийм үлдлийг бол хийх ёстой. Тийм одоо 2-2 Баатараас авилдаг Баатартай гэж ийм үлдлийг хийх ёстой байгаа. Битэрнүүд бол Silver Age-д олчихсон. За ерөнхийдөө бол бүгдийг нь зохиод алж боломжтой Баатар. Тийм потенциал бол байгаа. Silver дасан, Waveform хийсэн ана. За топсын энэ Sweet Strong-тэй таарчсан. За Gidimsцээ. За Шанадад унгаачихсан. За амжилтгүй. За Solo тэнцээ байгаа гэсэн пинг бол өгөөд байдаг. Тэгээ буруу пинглээд байгаа Solo. Tip out хийж байгаа. За амжилттай. За Рошо 10 секундын дараа төрөх юм байна. Bullying Sweden so much. I feel very bad about this. 10 deaths now. Do you feel very targeted? I do. I sympathize a lot with this. Poor Sweden Strong. He has the best name in all of professional Dota. And he has to die like this. За шарттай Рошо. Looks like T1 now. За шартинг Ана тавах та. 40 seconds for Clockwork to respawn. Since you Стандарт buyback previously. attribute shift-тэй шахах боломжтой болоод ирнэ. Ultimately, they bring back up and they want to control Roche. It has spawned. His way over. He doesn't swim, he flows. We were having this debate the other day, and we were trying to figure out, does he swim over there, or what does he do? He flows. He hydrates over there. The Hydra homie. Seahorse over here on the side, but they're just not in position. Зя хоёр Рошоныг унгаагаад It's gonna be the Aegis picked up for Ana. картын хийсэн юм болоо. Ямар ч эзэг бол Ана авсан. Yeah, all they need to do is make a move towards top. Тийм байна. Шартыг Ана өөрөө авсан юм байна. Navi are За ерөнхийдөө бол the last bastion of defense they have, that tier 1 tower on top lane. So they're sitting around trying to find a Асал. kill, but I think they're better to get out. Нави ч ирнэ хэцүү л харагдаж байна да. За Sweet Strong-ийн агним дарах гэдэг байна. Oh, okay. За тийч Томс бариад авсан юм байна. За Dreamcode амжилттай. Atrium Remnant хийсэн. За Томс гарч ирээд Atrium Remnant орон дээрээс рортод унгаачихсан. За бүр 2 TP авт дуурсан. За Snowball хийсэн. За Adota Striker станч жагаад. За Томс ууг нь маш гоё барилтыг бол хийсэн. За гэхдээ багийнх нь бол ойрхон байж чадаагүй. Өөрөө бол шийтгүүлээд унжлаа. За ингэснээр хоёр талаас нэг кор бол унсан. За Навигийн үед бол нэлээд хэрэгтэй баатар бол алдсан. За гэхдээ гайгүй мэнэ. What's crazy to me is that Navi just finished sort of the first actual item on either of their two supports. Both of them have been ambitiously going for Aghanims. Now they have completed it on Sweden Strong. So he has his Aghanim Scepter and can start Then spamming those. Колоки агним That's a bit more useful. амар гоё виш өгдөг болчихсон. Яаж ч The fact that they're going for Rocket барьж юм. Aghanims rush, Биш юу аяа ч юм уу. I think that might be a bit of Rocket гэх Rocket-лэр хийж өгöd энэ so much in these цатарч мацаад хайш солиут юм ааш. So you'd rather see something like, a force staff, a glimmer cape or something to that За Улаанбаатарын цагаар 12 цаг болчихсон байна. 10 цагаас бол тоглолтыг хийсэн. 10 цагаас каст хийсэн. for two of them at the same time and not going for Өглөөнөөс хойш хамт байж байгаа хүмүүстээ бол баярлаа. catching people or to reposition out of the tomb. Жинхэнэ виш юм бол яаж авдгийг бол жинхэнэ үзүүлж байна да. Reason why this game has been so difficult to this point. So just, stagger them a little bit more. So that way one person's working on a utility item and then the other person is going for the more greedier. Yeah, you kind of have to pick what you want to get. You stretch for one item and then За бэсийн гадна талын бүх таврыг нь T1-ы талаас бол цэвэрлжсэн. За Дөрвөн Баатар Смоктэй 12,000 голны зэрэг бол үүсгэчихсэн байна. You have the ags, but it seems like it would be more За тэнцээ вардыг доогод өгсөн. За тэр вардыг ер нь харж байгаа баха. the both are ags. huge. Үгүй юм болов. The smokes За өндөрлөг дээр нь гараад ижчихсэн байгаа. Inching close. За эвгүүтвэл эвгүүтэн. За топсон тийч. За маш гоё таргетыг бол олоод авсан Snowball. За таг тиймэр дээрээс сайхан зохиж аваад. За баруун талынхаа шанааг өгж жагаад. Унгаачихсан. За маш гоё таргетыг бол олж авсан. За Atrium Remnant-д бол орчихсон. Ана. За зүгээр юм байна. Куку дээр. Damage ороод идэг. he's down for 50
За Navi одоо Roar байхгүй, Beastmaster алдчихсан. За одоо эвгүй дээ. Заавс Midlane тавар бол өгч байгаа юм байна. Midlane бол бүтэн онгойлгуулсан. Ямар нэг эсгүүцэл бол үзүүлээгүй. Yeah, I mean they have Lina whenever they want her. She has travels ready. She can За Kuku гунгач ихээр ард нь task байгаад идэг. Ямар хэцүү мэд ч одоо. So they're trying to smoke around, get a good position. They sold items. Look at Disruptor. Ард нь тойроод идэг. Only items. Oh my god. He wants to За тойроод за нөө бомбод харагчсан. За андаа ингэр шууд үсээд оссон. За Ethereum-наа хийсэн. За тий static storm тавьсан. За Kuku-гийн чи шүүрээд. За Kuku агнимаар бол төрчихсөн. За та Clock-ийг унаа боломжтой. За Clock-ийг бол унагаасаа. За Winchbot агнимаар төрчихсөн. За тийшээ нөө бомбод гараа явсан. За топ сойноос нь дагаад идэг. За Astral Strip хийсэн. За дахиад Astral Strip нь уншсан. За тэнцээ бол нөө онт бол зурлаад цаг барахгүй л гэж байгаа юм байна. За нэг эвгүй дайм болох гэж байгаа тэгээд болчлоо. Ер нь бол барахгүйгаа ер нь бол мэдсэн баха. Навигод. Тоглолтын тооны за 1-1 болоход тун ойрцсон 18 голдны зураг бол үүсчихсэн. За тэнч Динагийн шанааж жунгаад аалчж байгаа юм байна. 9 оптонгуудаа цохоод BKB байхгүйсэн. За ингээд GG өгснөр. Тоглолтын тооны за 1-1 сумлгаа амжилттай болсон. За дагаад сумсан хүмүүстээ бүгдээнд баяр хүргэе. За тэгээд donation хийж дэмжээрэй. Лайк, шеэр хийцгээгээрэй залуучдаа. За тоглолтын тооны за 1-1. За шийдвэрлэх 3 тоглолт. Туудахгүй эхлэн. За 3 тоглолтын дээр яасан баг нь. Upper bracket үлдэх бол ялгцсан баг нь. Товор дуунаа. За. Йоо тэр камерыг хараа. Ямар амар камер тавьчихсан юм бэ. Драфтыг харж ижил болно доо Бука. Драфтыг харахгүйгээр таах боломж байхгүй. Хэдүүлээ 3 тоглолтоор л эргээд уулзъя да. Тэхүү. За төр завсарлаа. Again, I'm also curious. You have the disruptor. He went for that axe. He sold Very competitive games, though. I mean, overall, there were some moments where Navi could, show that their draft is capable of things. We saw that massive ultra kill, almost a rampage. I want to call it a rampage for Lina on the mid lane. But the moment that Morphling started joining the fights, it was one-sided, right? They won that fight really hard because Morph was not anywhere close. He was farming, getting the next item.
and they never had any form of threat that they posed towards this morph. He was completely free the entire game. I have to say, I like the pickup of the Venge. It was a little bit of a question mark for me originally, but we saw some really excellent swaps coming out both as an aggressive swap and also as defensive, but also Zephyr too, being in position with those snowballs. We saw some really clutch saves. Who for you, though, is going to be your MVP out? Oh, okay, it's going to be Ana. It has been decided. But that's fair. That's fair. That's, 13-0 and 9. That's nothing to sneeze at. I sort of said that he played a perfect game. I think Ana probably is the MVP, but Zephyr gets a big honorable mention for his play on that Tusk. He was also popping off and owning really hard. So I think T1, though, the bigger thing is that they looked like a team that understood their power spikes and how to play. There were moments when they were slightly over-aggressive, diving a bit too deep into the base or taking fights without the Morphling into the Lina. But overall, I think they played at a much higher level than they did in game 1. Is it worth banning out this Morphling? Because I feel like every time that I've seen Ana get his hands on it, it has proven to be very, very difficult to... I don't actually know. I'm not sure exactly the stats, if he's always won when he's had his Morphling. I feel like he's had a couple games where he's had it and he didn't manage, but it's made it very difficult. Is that worth a second round ban? He's certainly worth the second round ban, but they picked it already in the first phase here, right? They picked it so early. What are you gonna do? You probably don't want to ban a Morphling in the first 2. So I don't think you can really do that. You just gotta prepare better. All right, well, it's that easy according to the analyst Wagamama here. Just prepare better, guys. Just be ready. Come back and just be ready. And we are going to be ready for game number 3, our first series of the day, full 3-game series. I'm sure you're all very, very excited. But first, we do have to take a short break.
qualifiers. We're in the playoffs. We have game number 3, our first game of the day here. We've gone all the way to the third game in the series between T1 versus NAVI. It has been an explosive series. It has been so much fun. Waga, we've seen just crazy back and forth. You know, one team looking super dominant in the first game, next game just absolutely, you know, running away with the other team. What are we going to see in game number 3? Well, we're going to finally see who's going to come out on top between these two, because I think in game 1 it definitely looked like Navi just had T1 figured out, but I also mentioned that T1 felt like they stumbled on their own concoction a bit there. Their own draft was looking like it had some issues for them. Here in game 2, though, Navi, even though they got a pretty good start overall, their offlane was this sort of weak spot that I think slowed down their pace a little bit too much. So I think draft is super important. I'm very curious to see if we're going to see any adaptations here, if the teams are going to go out of the ordinary or change something. But I think draft is a major issue here between the two teams and who's going to come out on top, because both teams are playing really good. You can see them getting a pep talk over here on the side of T1. They're ready. They're excited. And I'll be interested to see. We keep going back to the idea of Undying. That is a high priority pick for the side of T1. And as you've said, you know, Navi not really respecting it. I don't know if you want to even call respecting it, but just like doesn't seem to care much about this particular hero. So with game number 3 on the line, obviously, you know, this is an upper brackets game. It's going to be fine if one of these guys, you know, don't end up clutching the final game. They get another chance. But you would like the easiest path, right? Unless you're, you know, I still hear the upper bracket is for bitches, honestly, in my ear. But, you know, it is nicer to just have that security and knowing, okay, we're still an upper bracket. And we're just, you know, on the cleanest, most efficient path to the grand finals. Get some candy, get some sugar there, get ready for the game. Yeah, I mean, upper brackets, you get the extra life. And importantly, you get some time to prepare for your lower bracket opponents as well. You can see what's going on there. So if you win here, that's more time that you will gain info on the teams down there as well. I think both teams desperately want to pull out a win here. Now it's essentially a best of 1 for who gets to advance in the upper bracket and who's going to go down. I believe they're playing Tempest, the team that drops. I'm not 100% sure. I think it's Tempest that they would match up against. Hold on, I've got the brackets open. Let me see. Yeah, it looks like the loser of Navi versus T1 is indeed Tempest. Mm-hmm. Yeah, but I think both these teams are looking overall strong in the group stage and still looking strong out of the group stage as well. So whoever will advance here probably has a pretty good chance to go all the way, honestly. I mean, it's also, you have to consider the fact that last year, I mean, our TI champions made a lower bracket run. They had that momentum and shocked and surprised a lot of people. Dota's no stranger to lower bracket, you know, fairy tale runs by teams. We've seen that so many times in the scene. So you should never count any of the teams out, really. And, you know, appropriately, I think a team that you shouldn't sleep on is like Wildcard being down there. Their name almost suggests it. They're down there waiting in the lower bracket. I still got my eyes on them. They can perform really well when everything is working out for them. But these teams in the upper bracket, they've just showed to be a little bit stronger in the group stage. What do you call it? Like their name, like a self-fulfilling prophecy sort of thing, or Dark Horse. Dark Horse for sure. It sounds like a player name, honestly. But yeah, no. We've been seeing some very interesting things throughout this last chance qualifier, where some of the teams maybe not showing up as strong as we expected them to, or teams that, you know, we had very high expectations and they're just, you know, not looking as strong. So for example, for me, we talked about, I'm going to focus a little on the NA here. I am an NA girl, but Wildcard I think was a big surprise, seeing them being able to take the game off of T1 the other day. They did take a game off of Virtus Pro, I believe, too. That one was a little bit of a throw on the side of Virtus Pro, I think. But still, they're playing strong, and they're definitely making a strong showing. Whereas a team like Nouns, I feel like a lot of people had very high expectations for them because of the fact that they went all the way to the grand finals. За хай. За төгөлдөр. За хай. За манай YouTube-ид маань ерөнхийдөө комент нэлээд бичихгүй байгаа харагдаад байна. За YouTube-ийн комментиг бол уншиж байгаа шүү залуучдаа. За YouTube, Facebook аль алин дээр нь коммент бол уншиж байгаа. Watch out that you don't get told to wash your face if you sit there and yawning as you go into the draft for game 3 here. You've
Хоёр багийн. You can't be Solo's sleeping been a here. This is sleepy boy, yeah, it's to be fair. He's playing. Боо гурав зурлал. За 1-1 болоод тэнцчихсэн байгаа. Here we go. Moment of truth, Waga. yeah. Let's see. За аль нь илүү баг вэ гэдэг тал дээр бол илүү бол байхгүй. Navi Ерөнхийдөө бол тэнцүүхэн гэж бол хэлнэ. За формын хувьд бол Navi арай илүү байгаа байх гэж бодож чинь. За T1-аас бол за топ саана гэдэг нэг хоёр нэг амар хоёр юм байгаа даа тий. entirety of the game. We talk a lot about mid lane Байгаад байдаг. rotations and creating space for the carry by the activity that they show on the За хоёр багийн одоо 3 дахь шийдвэрлэх тоглолт. Тэгээд хоцсон баг нь the expected upper bracket semi final руу шалгана. За хожигдсон баг нь доошо lower руу унаа. plan for. All right, let's see if they respect the Undying or if we're going to see the Primal Beast. And it's interesting to note too, usually it's Primal Beast that first gets banned. За хожигдсон баг нь lower руу унаад. And I'm curious to see if Ямар хөө багтай яаж тоглох вэ? it's not broke, don't Гэвэл It feels Tempest гээд I mean every single багтай time тоглоно. and there we go За again. Tempest гээд багийн хувьд бол ерөнхийдөө Pirosas Them they have taken it as soon as possible. Piros의 харьяалтай тэгээ South America If Navi knows үсих Undying exists still, за дасгалжуулч нь Виж гээд нэг it's just not коуч нь тийм хүн байдаг. Тэгээд MZ Sebas, Draken, Slad MJZ гэсэн таван тоглогч юм бол бүрэлдэхүүнтэй. Lace knows that Undying exists. За тэгээд Know that much. үстэй бол 6-ата байрлсан гэхээр ерөнхийдөө бол хамгийн тааруу баг гэх юм уу? Энэ тэмцээнд оролцож байгаа. Тэрөөсөө нэг л оноотой за нэг удаа тэнцсэн тэгээд 9 удаа бол хожигдсон байгаа. Нийт group stage дээр 10 тоглолт хийснийхаа 9 нь хожигдоод нэг удаа бол тэнцсэн тийм багтай бол хожигдсон баг нь бол доош унаа тоглоно. Hero also his birds can help За lower bracket ч гэсэн боо 3-оор явна. and he doesn't get bullied as hard in the laning stage. За Apros ч гэсэн муу адил боо 3-оор явж байгаа. За Secret Extreme Gaming гэсэн тоглолтын хувьд бол за нэг болоо тэнцчихсэн байгаа юм байна. За манай нөгөө тоглолт шүү дээ. Энэ тоглолтоо зэрэгцээ явж байгаа. Эхний тоглолтыг нь Extreme Gaming хожоод хоёр тоглолтын дээр Team Secret баг ялтыг бол байгуулсан юм байна. За энэ хоёр багийн хоцсон нь semi final шалгараад за нөгөө талаас бас Secret Extreme Gaming хоёрыг хоцсон. Энэ хоёр багийн хоцсондоо тоглоно. За хожигдсон багууд нь бол тус доош явна. За Secret Extreme Gaming хоёрын хожигдсон баг нь доош явнаад Infamous гэд за таад бол мэдж байгаа хоёр нь гадарлаж байгаа бах те. Infamous Gaming гэдэг нэг баг байдаг шүү дээ. За тэрнтэй бол тоглоно. За Piros'ын бас харьяалтай South America бүсээс оролцож байгаа. За коуч нь бол Falco Style. За капитан бол Axel гэдэг нэг тоглогч бол байдаг. Тэгээд Infamous ч бас айгуу сонь нэртэй тоглогчтой. За position нэг нь Parker, position 2 дээр Leo Style, position 3 offline дээр Frank аваад тэгээд хоёр support нь бол Michael Axel гэдэг хоёр тоглогч байгаа да. За энэ тоглолтын араас ямар тоглолт тайлбарлах вэ гэвэл Virtus Pro VG Gaming гэсэн хоёр багийн тоглолтыг бол тайлбарлана. За бас боо 3 журмаар явна. За тэр тоглолтыг бол шууд араас нь тайлбарлаад явах төлөвлөгөөтэй бол байгаа. За draft хэсгийг хэдүүлээ харцгаая. За Navi T1. За эхний бангууд өв. За T1-гийн хувьд бол за энийг магийн дахин нэг удаа бандсан юм байна. За тэгээ Shadow Find, Ancient Depression, Queen of Pain, Draw Ranger гэсэн баатруудыг бандаа. За Morphling-ийг контролох боломжтой Ancient Depression-ыг бол бандсан юм байна. За ингэснээр T1 за Morphling Undying гэсэн хоёр сонголтыг бол хийчихсэн байгаа. За Navi-гийн хувьд бол Visage Clock гэсэн хоёр сонголтыг бол хийчихсэн. За одоо нэг бангаа бол бодож байна. За Mars Primal Beast, Tiny, Winchpool гэсэн бангуудыг одоогор бол хийсэн байгаа юм байна. За Primal Beast-ийн хувьд бол за топс авах магадлал маш өндөр байдаг учраас бандсан байна. За нэмээд Pangolier гэсэн баатрыг бол бандж байна. За хоёр багийн шийдвэрлэх тоглолт шүү дээ. За одоо ерөнхийдөө нэлээд хариуцлагатай драфт ирсэн гэж хэлж болно. За T1-гийн хувьд бол Undying-ийг White Moon-ыг бол аваад, нэг бол Cuckoo аваад пост ав дээр бол тоглоод байгаа. За дахин нэг Winchpool авах боломж байсан хэдий ч Navi-гийн хувьд бол Winchpool-ыг нь бол бандчихсан. За сая Cuckoo Winchpool-ээр нэлээд ядаргаа бол болохын хувьд бол боссон. За Navi-гийн хувьд бол Clock-д бол маш дуртай байгаа даа. Нэг сонголт нэр шууд Clock-ыг оруулж тооноос нь Visage-ыг авчихсан. За дээр нь нэмээд Disruptor гэсэн баатрыг бол сонгож байгаа юм байна. За ингэснээр Winchpool байхгүй учраас Disruptor гэсэн баатрыг Static Storm skill
Нилийн ядаргаа болох нь дээ. За T1-ийн хувьд бол за Oracle авч болно. Support-н дээр Dats авч болно. За эсвэл дахиад хүний сэвлийг ивэл за ban авч болно. За ban нэгтээ teamч гоё сонголт чигээр санагдахгүй. Clock-д байгаа учраас над бол Oracle дарчвал яа гэм бол да гэсэн бодол байна. За тэгээд хүний сэвлдэг хэрэг авах нь уу эсвэл үгүй юу гэдгийг T1 шийдэндээ. Миний хувьд бол Morphling дээр нэг сэвлдэг баатар хэрэгтэй юм санагдаад. За ямар ч байсан task-ыг оруулаад ирсэн. За ингэсээр дахин нэг удаа task орж ирээ. За T1-ийн хувьд бол 3 дахь task гэсэн сонголтыг бол хийж байна. За Snowball дээрээс хүний сэвлэх боломж бол угаасаа байгаа. За гэхдээ Static Storm дээр жоох хэцүү. Locking Cogen дээр бол ямар ч асуудал бол байхгүй. Cogen дээр нь бол хүний сэвлэхэд бол ерөөсөө ямар ч асуудалгүй. Байна. За энэ удаа Ана юу, Thompson уу? Morphling. За last chance дээр Morphling нэлээд орж ирж байна. За өмнөх Qualifier дээр ч гэсэн Siag-ийн Qualifier дээр ч гэсэн маш их орж ирсэн тий. За нөгөө талдаа Secret Extreme Gaming 2 бол 3 дахь гейм нь бол эхлэх гээд бас муу адил драфтаа бол хийж байгаа. За Team Secret-ийн хувьд бол за 2 дахь гейм дээр Nix Assassin, Shadowfind, Ben, Lycan, Dawnbreaker гэсэн баатруудыг сонгоод хожсон байна. За Extreme Gaming-ийн хувьд бол эхний тоглолтын дээр Doom, Lion, Trent, за тэгээд Your Blade, Eat Purpose гэсэн баатруудыг бол сонгоод хожсон байна. Хоёр дахь тоглолтын дээр тэд нэр Undying, Morphling, Lion, Brood Mother, Pangler гэсэн сонголтуудыг хийгээд Secret-д хожигдсон. За Secret-ийн хувьд бол эхний тоглолтын дээр Mars, Shadowfind, Wifer, Clock, Darkseid гэсэн сонголтуудыг хийгээд хожигдсон юм байна. За одоо тэгээд шийдвэрлэх 3 дахь тоглолт нь мөн явагдаж байгаа. За Navi-гаас Naga Siren гэсэн сонголтыг оруулж. За T1-ийн зүгээс Venomancer гэсэн сонголтыг оруулж ирж байгаа. За ингэснээр White Mo Undying аваад Cuckoo Venogоор тоглоод Except Task-аар тоглож байгаа юм байна. За одоо бараг дахиад Анагийн Morphling орчих юм болоо да. За тэгээд тун гоё комбо явах боломжтой болсон. За ер нь бол old school combo Navi-гийн хувьд бол Naga Siren унтуулж байгаа л Static Storm доор нь тавиал сэрээгээд за ер нь бол нэг баатрыг шууд унгаах, нэг байтугай 2 3 баатрыг бас тэгж хашиж байгаа унгаах боломжтой. За T1-ийн хувьд бол хамтдаа бас гүүгээд болохгүй л болчлоо. За хоёр талд хоёулын дээр Midlane Hero дутуу гэж үзээд за Ленаг бандсан бол Navi-гийн хувьд Lishrak-ыг зөрүүлээд бандаж байна. Cuckoo-гийн уурах ханаг л харъя да. Ямар баатар оруулж ирэх юм аа. Магадгүй Zeus ороод ирэхийг бол үгүйсэхгүй. Ер нь бол T1 талдаа Zeus орж ирж болно. За эсвэл Invoker ороод ирсэн ч болно. Invoker бол тун дайжгүй сонголтыг харагдаж байна да. OXY Invoker бол угсаа алдартай. За Navi-гийн хувьд гэх юм бол дахин нэг Void Spirit харж болно. Эсвэл Venogi эсрэг гэж байгаа юм чинь. За үз. Юу даруул зүгээр юм дээ. За Navi пакийг бандсан чи. T1 пакийг бандсан. Navi Zeus бандчлаа. За бас Zeus орж ирэх юм болоо гэсэн чинь Zeus-ийг бандцсан. За одоо Invoker-ыг оруулж ирж бас болно. Эсвэл дахиад Snapfire оруулаад ирж бас болох лээ. Тэгээ Snapfire оруулаад ирвэл ер нь хожигдчих хаа тийм. Тийм учраас Snapfire арайч оруулаад ирэхгүй байлгүй дээ. Эсвэл үгүй юм болоо оруулаад ирэх юм болоо бас. Thompson ч тэгээ галзуу штэ. Юу ч юу бол юу оруулаад ирдэг. За харъя л да. Надаа нэг Invoker-ыг харуулчихгүй мах та. Thompson-гийн Invoker-ыг нэг кастлж үзмээр байна. За тэгсэн чи паж оруулаад ирсэн. За ингэснээр Thompson-гийн Morphling болоод Анагийн паж болоо үржих шиг болох юм. За ер нь бол тэгж байгаа баха. За Navi одоо нэлийн бодох хэрэгтэй болсон. За last pick-ийг T1 маш гоё хийсэн. Өвдөд дарчвал яа дээ гэхгүй. Өвдөж орж ирэхгүй л хэл та.
Storm байж болно. Do exactly what I said. Leshrac and Pango AoE Still, match. They needed a substitute that can do the same. Pudge, if he ever gets to Aghanims, destroys Naga Illusions. Тэгээ OXY байсан ч болох юм л да. And they don't do much damage because of За YouTube болон Facebook-ийн үзэгчдэд бүгдээрэнд нь дахин нэг өдрийн минь. За Улаанбаатарын цагаар 12:35 болж байна. За тэгээд ажлын эхний өдрөө тэгээд иш хүчтэй байгаад ажлаа эзгээгээд эзлүүлч та. За тэгээд бөөндөө сайхан лайк адраа шеэр эзгээгээд өнөө шилгээгээд тоглолтоо үзцгээгээрэй гэж хэлье. Хоёр багийн бол 3 дахь тоглолт эхний тоглолтыг бол NAVI хоцсон. За 2 дахь тоглолтыг T1 хоцсон байгаа. За одоо 3 дахь тоглолтын дээр аль нь очих юм бол доо. Хоцсон баг нь бол semi final Extreme Gaming Team Secret 2 багийн хоцсонтой тоглох бол хожигдсон баг нь доошо унаад Temps гэсэн багтай тоглоно. За group stage-ийн тоглолтын дээр Temps-тэй үед бол ганцхан оноо авсан, нэг оноо авсан. За 9 удаа хожигдсон. За Batrider гэсэн сонголтыг бол хийжээ. За T1-ы high ground defense чинь за taskтай учраас ерөнхийдөө арагш нь өшгөлөөд тоглолч нь. За хүүхдэд алуулалч нь. За NAVI-гийн high ground defense гэвэл за NAVI-гийн high ground defense ч жоохон тааруу харагдах чинь. Stomp орох юм бол NAVI дийлэхгүй л харагдаж байна да. За Лавкс руу маань бета авсан баха те. За ямар ч гэсэн баяр үргээ. За мэдхгүй энэ дээр сумалгаа явах жоохон хэцүү лээ. Анагийн паж чангийн үед бол чангагтай пажийг Нага цохоод алууд алцдаг л батрал та. Яаж ч Batrider-тай топсон ч Morlingor яах лээ. Айлха Батраас ч одоо хин төвөрөх юм лөө. Бараг Нага төврөө торлож байгаа зохиол зохиочих юм л да. Тэр нь бол сумлагыг T1 дээр хийнэ. За батлан маань орж ирсэн байна. За хай OXY гинэ. За хай. Орж иж үзэгчтэй бүгдээнд өдрийн мэнд. За тэгээд donation алерт бол онгорхоо байгаа. Нээлт байгаа. Та хэд маань тэгээд donation го илгээгээд үзээрэй. Donation илгээж Caster дэмжээрэй. За Topson-гийн Morling чинь галзууч за мэднэ. Галзууг үед бол галзуу. Гэтэ NAVI бол чанга байгаа. Group stage-ийг тэргүүлж дууссан баг шүү дээ. T1 дээр тавинаа л гэж байна. Манай ерөнхийдөө жоохон T1 тал руугаа л байгаад байна. Би T1-оос кукуд л итгэхгүй байна л да. Бусдаар бол T1-ы драфт нь гоё л байна. Вино жоохон ажиллахгүй ч магадгүй. Вино жоохон жуулдчих магадгүй. Тэ харъя. Надаа Вино жоохон илүү юм шиг санагдаад байна T1 дээр. Виногоос арай өөр баатар оруулж ирэх байсан уу? Магадгүй Beast Master дарцсан бол яах байсан бол доо. За бүр юу яачих юм бэ? Хүүку андаанг аваад Xeber Vino авчиж байгаа юм. За ингэсээр хавийн таск болоо үүсчих юм уу? За мэдхгүй. Тэоны драфт нь жоохон би овно Кукуг Vino аваад Xeber топс аавгууд бишээ топсон гинэ. Xeber таск аваад Whiteman дахиад андаанг дарчих юм бол өгсөн чинь. Тэгсэнгүй штэ. А юу болд юм аа? За харъя да. За тавуулаа смоглоо T1 тойроод ирсэн. За тэнцээ Ward-ыг бол зоогоод авсан. За ер нь дайггүй айгу дайггүй хоёр Ward бол зоочсон. Надад бол нэг NAVI явуучих юм шиг мэдрэмж төрөдөх юм. Тэгээ харъя да. Хавийн таск оруулаад ирсэн байдаг. Ок. NAVI дайна эхлэхээр чинь T1 чинь ганцхан тасктай. Хүний сэвлэхээр. Төгөлд рүү хай. Hello OXY гэж чинь. За хай bro. Өдрийн мэнд. За тэгээ T1 дээр тавиал сумлал үзэхгүй дөө залуучдаа. Драфтын хувьд бол аль нь тэнцүүг л харагдчихээн. Тэгээд аль дуртай аль хожоосоо гэж бодож байгаа баг дээр тэгээд ерөнхийдөө бета тавиал тэгээд үзтээ. Миний хувьд бол штэ. Миний хувьд бол энэ тоглолтоо duration дээр нь тавиал яат юм бол гэсэн бодол бол байна.
Овер гарч болов гэсэн таамаг бол байна. Yeah, they're pairing the Pudge into the Naga. They wanted the matchup. He didn't want to go. Овер гараад баг Нави лейт гейм гарвал хожчих байх. Эсвэл андер гарах юм бол угаасаа T1 хожих болов гэсэн таамаг байна да. За тэгээд өстой бэлгийнүүд нь тэгээд дээрээс нь сайхан Yondo Mondo л мэдээчтэй. За топсон ч бүр 10 тослуулчихсан атрибутыг яаж хаад байна да. За топсон ч одоо мэдлэн дээр ямар л баатартай тэгээ яваа үдцсэн үн тий. Yeah, has to back up and try to regen a bit, but За атрибутыг тултал доош нь шахаж байгаа. will be no one being in control and Away form-ыг дараагийн крипийг авах гэж оролцсон чинь амжаад атаклчихсан. Дэна хийсэн. За Sacred Extreme Gaming 2 дээр. За бетний оролдог бол ерөнхийдөө Extreme талтай арай илүү л байгаа юм байна. Нөгөө хоёрыг ч бас боо 3 шүү дээ. 3 дахь тоглолт нь явж байгаа. Тэр хоёрыг хоцсон багтаа энэ хоёр багийг хоцсон тоглоно. Ана White муу хоёр доор. Лен ерөнхийдөө swap хийчихсэн. Яагаад swap хийснийг нь бол мэдэх юм байна. Flash би дараа рото дараа за snowball хийсэн. Ана чи яагаад ингэж байгаа юм бол доо за мэдхгүй Ашар дараа хасж байгаа. За Ана бол унаад өгсөн. За мэдгүй яагаад ийм зүйл хийснийг мэдэх юм байна. За share хийсэн ганхуу ганц цэгтэй баярлаа. За тэгээ сайхан donation money-шгаа хийгээд дэмжээрэй залуучдаа. Тэгээд бол last chance байна да ямар жижиг тэмцээн биш дээ. Гү унах шахаж байна. За Lace тэнцээ бүр өөрөө унаад өгсөн. Oh my god. Except-ийн хор нэлээ сайн дэмжлээ. За 2 бадрыг когонд хассан. Эсвэл strong энэ ч өөрөө унах байхаа. За гү. За манаагүй байна. Ганц манго байсан бол манго дараа дунгаах гэсэн. Except яаж байгаа ч юм унчлаа. Сая когонд нь түлхүүлээд унчуу та. Зүг криптэн зохиолоо унчуу. Төгөлдөр. За T1 хожихгүй бол 500 мянган төгрөг хийслээ л гэж байна. За хожвол миний өгшинч баяжхан дээ. За V2-ний Nagag бол би сайн мэдэхгүй. V2-ний Naga хэрэм байгаа. Tops wave form байхгүй мэн. За Stranger нэг Nestat бол үдсэн. За Nestat гад үдсэн. Attribute шахаад байгаа. Qualifier дараад байгаа. За амьдарч байгаа маань. За арайч унчихгүй юм байна л да. За solo kill-ний орлого явсан. За амжилтгүй болчихсон. За Tombstone зоосон Xebro. За Kog-нд хашигдсан байгаа. За Sweet Strong Tombstone-ыг зохиод өгдөг. За Kuku хажуудны хараас сууд байгаа. За тэгэнгүүтээ шууд TP out-ыг гараа авчихсан байна. За нацтай их дарамт үзэж байна да. Last hit дээр бол Core-уудын хамгийн доор нь явж байгаа. Пачи үед бол Rotor ерөнхийдөө фармчдаг учраас бас гайгүй л бахал та. За Flash би дарсан. За доор дайвладаг, дээр дайвладаг. Lace 19, 16, 14, 6 хүүе. Унаад өглөө. За ингээд Except-ийн хор бол хийлгээд хангалттай. За Flash би байхгүй. За Snowball-ыг хүнээ сэвлээд байгаа. За Flash би гараад Flash би дарах боломжтой. Ана. What? Why Flash би дарахгүй наа? Damage block-ыг нь орох байсан тэгээд. За solo kill-ний орлого явсан чи топсон. Level 2 дээр TP-тэй буучихсан. За solo дахиад орлого амжилттай. За Level 2 дээр deny хийж байгаа өөрийгөө. Окей, амиа орсон. За топсон гэвэл бол за ингээд ерөнхийдөө одоо жигдэрж байгаа хаа. За батарейдууд бол одоо бол нэг унахгүй бах. За доотлын лен дээр Level зэрэгцсэн ерөнхийдөө T1 давуугаа аваад эхэлсэн. За дээдлийн лен. За лен пэс ер нь тим юм байна. За Kuku Kog-нд хашчихсан. Батарей асуулт дараад байгаа. За нэг сөүл явсан. За Kuku Except батарей асуулт. За дахин нэг сөүл явсан. За Tombstone зоосон. За Kuku. За Magic байгаа, Mango байгаа. За Magic дарсан. За дахин нэг DK хийсэн. За арай жалчихгүй байна. За уг нь маш за дахиад нэг сөүл явсан. За Except тэнцээ маш өндөр хараас авч байна. За надад килний орлого яваад байна уу? Эсвэл яагаад энэ за шартын блок орж ирсэн. За солог килт гэдэг. За таг тимээр дараад өгсөн. За солож амьд гарахгүй байхаа. За тийм бай соло унсан. Ана жархан ич битээ. За Qualifier бол байхгүй.
За окей зүгээр юм байна. За хүндээ бүр саалга уулгасан чинь видео нь очиод цогцдог гинэ нөгөө саалгыг нь. Oh my god. Nice. Видеоноос маш гоё хөдөлгөөн орж ирсэн. За бэлгүүн төмөнд хэлгээ. За хай өдрийн мэнд бро. За орж иж үзэж байгаад баярлалаа. За тэгээ сайхан лайк шеэр хийгээд үзээрэй бро. За Disruptor Smoke дараад Дэн лого хурдлаад гүүж байна да тэр мини map те. За Extreme Gaming чи бүр 66% хожих шанстай гээд Secret чинь Stomp оруулаад байгаа юм бах та. За нөгөө тоглолт маань бас жоохон хэцүү л байгаа юм шиг байна. Secret гэж бол ерөнхийдөө Extreme хожигдох магадлал бол байхад бол байгаа. За Waveform гэж арахаа creep-ийг бол авсан. За Extreme Secret хоёр ер нь бол Extreme бол арай илүү. Тэгээд мэдхгүй байна. Хожил хоёр тийшээ аль нь ч хожиж магадгүй. Харин тийм ээ. Ана нэг сонирн байна. За энэ ч Гэж бол онцгсон. За Stranger Nesla за тийм байна. TP-гийн зогсоочсон. За энэ ч бүр Коглоод өөрийгөө хаашчлаа. Тоопсон. Когийн зүг. За ана унан ойлгомжтой нөө буугаад ирсэн. За Napalm Firefly. За Snowball хийсэн. За арай эрт хийчихгүй. За бүр энэ ч хашуулчихж байгаа юм байна. За TP out хийж ангууд нь task-ыг унгаагаад ана унаад. За ингээд доор 2 skill-ний ордлого нөө нэг энэ V2-ыг хийгээд авсан. За T1 доор жоох аргаад ихсэн дээ. За DK-гээд андаан гол ерөөсөө дээр даам гарч байна оо. Дана Vanguard авах юм байна. Топсон ерөнхийдөө катагаараа таврын дэмэжийг хийх гээд өөрөө нэлээд танкчсан. За Swedish Strong-ийг хөөгд байгаа. Waveform хийсэн. Зохиод үүдэг Waveform-ын дэмэж бол ороогүй. За Kogor түлхсэн. Урдаас нь Exeber. Гэзик боломжтой. За тийм байна. Хийсэн. За зуурсан. Тойрноос нь зохио яваад байгаа. За могооны хор ороод байгаа. За Topson ирж байгаа. За зохиод үүдэг зохиод дахиад нэг Waveform хийн. За Waveform хийсэн. За Adaptive Strike-ийг Killing гүйцээсэн V2. За Soul Anshard-ын блок маш гоё орж ирсэн. За гэхдээ Kinetic Field дээр хашигдсан байгаа. За хойш нь Glimpse хийсэн. За Topson-год хойш нь Waveform-ийн Adaptive Strike хийсэн. V2 нь бол унсан. Topson. За T1 Morphling-д бол үнэхээр хайртай байгаа. YouTube дээр лайв явж байгаа сэргэлээ. За Kuku Dayusan за Lace-ийн ч унах хаа. Kog-нд ашигдсан. За ингэснээр Kuku бол килний орлого нь бүтлгүүтж байгаа. За өөрөө зөрүүд унах аюултай болчихсон. За 2 DK хийсэн. За 2 баатаас бол сорхын үед сорсон. За манаг болчихсон. За Sage Mask-тай Raindrop-тай. За Magic нь уншааг байгаа. За өөрийгөө Soul Drift боломжгүй. Soul Drift байхгүй. V2 буугаад ирсэн. Kuku амьдарчихсан. За дахиад DK хийсэн. За Arcane уншиж байгаа. За хойш нь Glimpse-тэй оруулсан. За одоо унана. Чи унахгүй одоо айчих уу гэж байгаа юм шиг аллаа. За Swedish Strong-ийн маш гоё Kog орж ирсэн. За Extreme Gaming-ийн хожих магадлал 67, Secret 32 гээд. За нөгөө тоглолт ч гад гарахгүй жоохон тиймэрхүү байгаа юм байна да. За T1 NAVI гээд манай тоглолт маань ер нь гад гарах шинжтэй. За тэр Secret хожихгүй Secret хожихгүй хаа. Extreme Gaming хүчтэй байгаа. За миний хувьд бол ерөнхийдөө Extreme Gaming TI эрхийг авчих болов гэсэн гордлого бол байгаа. За на 6 урчсан. За Vanguard нь бэлэн болж байгаа юм болов уу? Яаж байгаа юм бол үгүй мэнэ. Facebook-ээс авчихсан байна. Vanguard нь болоогүй байгаа юм байна. Topson network-ыг тэргүүлж яваа. За хойноос Naga Саяран Андаин Batrider. За Patch Visage гэсэн дараалттай байгаа. За Core-уудынхаа хамгийн доор нь Visage. За Support-уудынхаа хамгийн дээр нь Venomancer. Хамгийн доор нь Clock гэсэн дараалттай бол байгаа юм байна. За Waveform, Topson. За нэг шоу, хоёр шоу. За окей, хоёр шоу суугаад. Шоуг нь унгаах гэдэг. За шоуг нь унгаа чадсан юм болов уу? Чадаагүй мэнэ. Хөөхий Waveform энэ хийж чад. За энэ дайв ороод ирсэн дээ. За Kuku шоу Topson зоосон. За Snowball хийсэн. За Anshard-ны блок дээрээс нь tag team дараа тохиод байгаа. За Topson ерөнхийдөө сая дасгаж ирсэн юм байна. Ерөнхийдөө дасгаж жагаад алчж байгаа юм байна. За энэ чинь хоёр шоуг нь алах гад байдаг. Шоунд энэ барыг шоугаараа барыг бэтлээд авш. За Anshard чичээд алчлаа.
Окей. I suppose maybe they can. Yeah. Doesn't look За манай байнгын үзэгчд байна уу? За байвал сайхан комент бичээд тоглолтоо үздэцгээгээрэй. За тэгээд байнга үздэг хүмүүс маань сайхан donation мониш хийгээд кастер дэмжиж үзээрэй. Урам зориг хайрлаарай залуучдаа. За күү камжилттай. За дүү шо dismember is not tag team дараа зохиод no one ч унна. За окей. За яа энэ удаа Анагийн кийлний оролдлоор амжилттай. За гангстер 1-3-1 гэсэн статус Ана үзүүлж байгаа за Vanguard-тай. За хойноос нь шууд аягныг дарах юм байна. Топсонгийн хувьд бол за ерөнхийдөө network нь жоохон тасах тийшээ хандсан. Нага бол угаасаа ойлгомжтой маш хурдтай фармдна. За илүүчнээр 2 багта фармчдаг 2-2-оор. За яаша хойноос шууд манта аваад араас нь линкийн AFS гэдэг явах юм шиг байна. За хожих магадлал T1-да 60%, NAVI-да 40% байгаа мэнэ. Яа энэ ч доор давхар фармдаад байгаа. Ана. За хүүк мүк хийгээд бүр тэр том байгалыг энэ хөгжчихгүйсэн юм хата манай. fantastic. Honestly, he laned it really well. He was very much aware of his limits. He looked like he was close to maybe getting caught out, but always had just enough to back out in time. And yeah, he's building up to become that the right-click carry. За өглөө над руу donation явуулаад бет авсан. Лавс руу маань бет авсан. Тэгээд donation хийдгээс нь бро баярлсан шүү. Өдөржингөө тэгээ сайхан тоглолтоо үзээ тухлан суугаад үзэн үзээ. За энэ ч Томсон зооцсон за соло гарах боломж байхгүй. Kinetic field-д тавьсан. За унсан за Ашардын блок батарей дээр л хийх гэж оролцсон амжилтгүй. За no one lace хоёр за дээр за топ сойноос нь тойроод очиж за 2 бат руу гэсэн мэдээлэл бол байгаа бах. За багийнхан типтэй бууж байгаа юм бол үгүй юм бол за мэдгүй байна. За Batrider, Exeper то дайвс боломжтой. Exeper хороо оруулсан. За Lasso гэж хэлсэн. За Exeper унгаас өмнө ямар ч могоо зооцсон. За Waveform хийх бол Waveform адаптацаа хийгээд нөгөө нэг унгаа бол унгаан да. За хойноос Slope орж ирсэн. За tag team дарахгүйгээр зүгээр л нэг ганц цохоо алчлаа. Shard-ны блок хийж аваад. За энэ ч торлцсон. За tag team дарсан White мо унах боломжтой. Хүүг шот амжилттай дээрээс нь static storm тавьчихсан. Топсон унж байгаа. За ингэсэн хасахгүй. За тийм маш давуу үйлдэл сая хийчлээ. За энэ оронд нь паж бол фармда. За ингээд Анагийн хувьд бол network-а нөхчихсэн байна. За ингээд network нь бол эргээд сэхэд гүйцэд ороод ирсэн. За лавс руу маань за guys нэг ка давлгаа явъя. 100 үдэж штэ гэж байна. Орлогын үдийг нээсэн шүү л гэж байна. За би ч гэсэн бетний үдийг чи нээсэн шүү бро. За ингээд таны үйлдэлээс болоо дээдлэг таврыг алдахад хүрсэн дээ. За гэхдээ Томсгийн үед бол дундаа за бүр хоёулаа шууд типтэй болсон. За Томсон төрүүлээ болсон Waveform адаптацтай хийсэн. За Strange Edition шахна. Яа, торлож байгаа. За нэг DK хийсэн. За энэ ч ямар нэг килний бол болохгүй юм. За Swedish Strong TP out хийгээ гараа авчиж байгаа. За T1-д чинь стан байхгүй юм биш үү? Pub дээр бол ингээд станг бол ерөөсө GG штэ. Ста уугаа за болол GG. Навид бол тор байна. Disruptor бол Static Storm, Claims, Visage-д 2 шуу байгаа. Clocked батарей асуул Cog байна. Batrider Lasso байна. Баатар болгоныг бариул бариад буцаавал буцаачдаг нэг скиллтэй. T1 болохоор ерөөсөө Анагийн Hook Dismember байгаа юм байна. За Task Snowball байна. За Morphling дээр Adaptive Strike байгаа. Undying дээр бол байхгүй. За Ана маш мэдрэмжтэй хойшлсон. За энэ ч байсан бол унах нь ойлгомжтой байсан. 3 бат смоклоо ирж исэн. Ирж байлаа. За тэгээд лавс руу маа сайхан 1к давлгаа явуу гэсэн. Арцгай да. За топсон яашатай дараагаалээстэй. За Rock player дээгүүр нь яваад. Ерөнхийдөө бол тэрүүгээр баатар явж байгаа гэсэн мэдээлэл бол авчихсан баха. За Анагийн хувьд бол агнимын бэлэн болоход за 2000 орчим голд дутуу. За network-ыг бол 3 корн 7000 голдтой. Явж байна. За хойноос нь Batrider 5800, Visage 5400, Undying 5400. За Vino бол supportуудыг хамгийн дээр яваад байгаа. За Exeper ер нь айгүй farm сайтай support биш шүү. Ямар ч баатар авсан ерөнхийдөө нэлийн дайчгүй фармтай яваадах юм.
Ийм supportууд ер нь багийг бол бас чирчдэг байгаа. За хүүхч болов. За no one-ыг. За dismember-ийг идчихсэн, хүүхшот ороод ирсэн. За тэнцээ static storm хийгээд task-ыг нь барьчихсан байна. За ингэс тэр аана унах боломжтой юу гэж боломжтой. За хүнээ snowball-ох гэдэг өгөнд өгчээсэн чи аваас тэгээд snowball нь уншаагүй байсан юм байна. За ямар ч гэсэн clock-ын disruption унтчихсан. За no one-ыг хөөжсэн, топсон, гүйцсэнгүү. TP out-ыг гараа авцсан өгшөө. Одоо ер нь бол бүжлэг арга хэмжээнд орсон дээр баха. За Killer 13.1 мянган голны зөрүү T1 л та. За сая Анадр маш гоё хилний олдгоод ирсэн. Dismember-ийг хийлгүүлэх гэдсэн. Хийнгүүт нь хойноос нь hook shot хийгээд унгаачлаа. За энэ ч лен вард зоочсон байна. За Nova. За Travel-тэй Becky би авах гэж байгаа. Nova гэдэг байгаа шүү дээ. Ганц ч үгүй гэсэн үг юм аашаа. За хож мадал. T1 талдаа 157. NAVI талдаа 234 гэсэн оцсны. 4 байна да. За дээшээ Travel-тэй буусаа. За Анаг шүрчих гээд байна да. За Lace үед бол right back авсан. За хойноос нь агним авах гэсэн үг юу сая? За Clock бол шууд агним дарна. Окей. Ер нь бол Rock Player гэдэг wish авах бах. Тэгээд агним дээрээсээ нэлээ өндөр. Wish аваа тоглочих болоо да. За Exeber Lotus Orb дарах гэж байгаа. За Lotus-ийн үед бол маш хэрэгтэй. За Last One бол орохгүй. Glimpse-igt нь өөрийг нь буцаах боломжтой гэдэг. За Lotus бол маш хэрэгтэй байна. Ерөнхийдөө Last-ыг л блоклох гэж Lotus авах гэдэг л да. За Exeber нэлээ их танклаад авч байна. За наа мэдлэн дээр хараад байгаа. За агним нь бэлэн болох болоогүй. За 1000 горон гол дутуу. За энэ крипийг авснаар 1000 гол дутуу болж байгаа. За доотлын левел 2-ыг нь унгаасан. За топсон зогсоогоод унгаасаа. За нэг тийм асуудал бол гарсангүй. Нэг тавар авахд бол. За өрөөний тоглолтыг л үзэгчд нэлээд галзуу үзэх бах та 300 400 л болоод. Тэр болтол нэг 100 200 үзээ хэвээрэл байх болов гэсэн таамаг бол байна. За энэний араас Virtus Pro-гийн тоглолтыг бол тайлбарлана. Энэ тоглолтын араас Virtus Pro VG Gaming гэсэн хоёр багийн тоглолтыг бол тайлбарлана залуучдаа. Хайд бан тэгээд өдөржингөө сайхан үзээрэй. За давчаа алим гэсэн Facebook хаягтай хүмүүс маань share хийсэн байна. Баярлалаа бро. За дээдлийн level 2 нь унгаах гэдэг. Нилийн бага HP-тэй болсон. За Топсон Regeneration rune-ыг өөр юм болгоод авсан. T1 ерөнхийдөө драфт нь жоохон үйл ялыг илүүч байгаа юм шиг. За Naga л өстой их зүйл шийдэндээ. Дээрээс нь Disruptor жоохон фармтай байгаад агнимтай очвол үгүй хэрэгтэй байгаад хань тэгээд. Агним бол авахгүй байна да. За дээдлийн level 2 унах нь бол ойлгомжтой болсон. За унсаа. За агним нь бэлэн болчихсон. За өнөөс нь Becky Blink. Окей. За Exeber. За Vitun дээр Geza бол оруулсан. За Vitun. Mata драад блоклчихсон. За на. Арс урд нь когоор хаашчихсан. Эсвэл Slung-ийн маш гоё ког. За Exeber-ыг бол Glimpse-ийг буцаасан. За hook shot хийсэн. За наа тийж Lotus Orb бөмбөчсөн. Static Storm тавьсан. За Kinetic Field-д орчихсон байгаа. За маш өндөр damage авч байна. За гэхдээ Rotend нь бол ойртой цогч баатар олдохгүй байна. Навигаас. За ингэсээр хасах нэг. Topson-гийн Becky гараад Анагийн Becky гарчих юм бол Navi дийлэхгүй нэ. За нөгөө Travel-тэй доор буучсан. За пинглээд энэ. За энэ ч нь бол хүн байгаа шүү л гэдэг шиг байна. Бесопын жолоо унсан. За тэрийг бол өөр юм болоод авсан. За энийг нь Disruptor барьчих хаа гэж бодоод. За Glimpse хийсэн. За ана хамаагүй урагшлал унах аюултай. Гайгүй ч юм уу? Гайгүй юм шиг байна.
За тэгээ шинээр орж ирж байгаа хүмүүст бүгдээрэнд өнөөдрийн мэнд. За хоёр багийн хувьд бол Upper Bracket ихний тоглолтыг бол хийж ийн тэгээд хоцсон баг нь semi final шалгараад хожигдсон баг нь доошгоо lower луунаад Temps гэсэн багтай бол тоглоно. За мэдээж боогоор зурл. За тэгээд аль аль баг нь нэг хожлыг бол авчихсан. За одоо 3 дахь тоглолт шийдвэрлэх тоглолтоо бол хийж байна. Кил ярьсан 14-12. За 2000 голны зураг бол T1 талаасаа хийчихсэн. За 2 баатар смоксон. За disruption гэдээ унгаах гэдэг юм болоо да. За Naga смок задлах боломжтой гэвэл бодломжтой. За TP out-ыг гараа авчихсан. За тэрийг нь бол хараагүй. Загсны энэ смок бол амжилтгүй. Скандаж үтсэн. Скан нь бол оноогүй. За NAVI одоо тойроо тоглоод байвал уг нь хэцүү дээ. Уг нь эртхэн л тоглох байсан юм да урагшаага. За waveform adaptation-ыг нэг шувууг нь унгаачихсан. За glimpse-ийг буцаасан. BKB гарахаас өмнө уг нь дай иймэр байгаа юм да NAVI. Тэгээ Naga-гаараа ингээд тойроо тоглоод хахаар сүүлдээ тэгээд пажи эсрэг яаж чадахгүй. Нөө Morphling нь орж ирээд алаадах боломжтой болоод ирнэ гэдэг. Их хэцүү санагдаж байна. За Кукужин ч лотус авцсан. Хойноос нь Shiva авах гэдэг. За Except ч бас лотус гаргаж ирлээ түрүү. За баг 2 лотустай болж байгаа юм T1 ч. За Roshan зохиг гэсэн кол орж ирсэн. За Thompson ч BKB-г авчихсан. За Ана BKB-г фармлаад байгаа. Эсвэл Blink авах гэж байна уу? За ямар ч гэсэн нэг айтем бол авах нь бол авах л баг. За Rock player ирсэн. За Roshan авч байгаа гэсэн мэдээлэл бол авсан. За тавлаа смоктэй хөдөлсөн. За энэ смок амжилттай болох юм бол T1 маш эвгүй байдал хүнд байдалд орно. За смокийн Except задлах боломжтой. За Roche битаа Naga саяран унтуулаа ороод ирсэн. За хоёр баатар дээр static storm тавих боломжтой болоод ирнэ. За BKB-г дарах боломжтой. Thompson BKB-г даасан. За Sodag бол унгаачсан. Adaptation-ыг унгаасан. Lotus-аар бүгжээд Anag амдуулсан Except ultimate даасан. За цаана Cogdod нэг батрын цогоод байгаа. За энэ V2 унаад өгсөн. За Dismember-ийг Nova-ыг одоод унгаасан. За дөрөнд нь дахиад Lace-ийг унах боломжтой. За Lace бол унсан. За T1 талаас нэг ч баатар унаагүй. За ингэснээр Clock ганцаараа амьдэрж байгаа юм байна. За ингэж хасах дөрөв. Окей. Маш шиг гайхалтай дайныг бол хийлээ. За static storm тавиад тэгээ нэмэр байсангүй. BKB-тэй байлаа Morphling тэгээд waveform-ыг л adaptation track-ийг л disruptor уунчихсан. За дахин нэг удаа дайныг харъя. За уг нь бол маш гоё гэсэн. Гэтэ support-н дээр нэг static storm тавих байсан болов уу гэж бодож байна. Naga унтуусан. За наан 2 бадрыг унтуусан. Цаана 2 бадрыг унтчихсан. За наан Vino ирээд унтсан. За Thompson чи тэнч hookshot Cog 2 бадар дээр орсон юм биш үү? Уг нь бол маш гоё дайм бол явахын үед бол явсан юм байна. Navi-гийн талаас баг хамгийн сайн дайнаа хийсэн үү гэвэл хийсэн л юм байна л да. За дээр Ласото Thompson баярчихсан байгаа. Waveform-ыг боломжтой waveform хийсэн. За ямар ч үсэн амьдсан. За Glimpse-ийг буцаага оруулаад ирсэн. За Thompson унж байгаа. Эцэр унсан. За BKB 10 секунд. За атрибутыг туулж шахсан. За Cog-ро дүлгсэн. Kinetic build хийсэн. Нэг шувуу суусан. Хоёр шувуу суусан. За дахиад waveform-ыг гараа авсан. За Ана хүрээд ирсэн. За хүүхдэн. За хүүк нь бол оноогүй. За Ана Blink авах гээд нөө BKB авах гээд нөө өгшөө. BKB нь л гоё харагдаад байна надаа. Яагаад Morphling өгöd юм болоо гэсэн байна. Тэгээд хэцүүлтэй. Хоёрхан баатар бандаад эхэлдэж штэ. Тэгээ Morphine бандчаар бас тэг яах вэ? Mars-ыг зарсан өгчихүү те. Тэгээд Mars-ыг банд ер нь сонголт хийж байгаа юм л да. Mars-ыг өгөх үү, Morphling-ийг өгөх үү гэдэг ч юм уу. Тийм сонголт хийж байгаа. Хоёр баатар бандаал хойноос нь шууд эхний сонголтоор Morphling юм, хоёр дахь сонголтоор Morphling дарчаад байгаа байхгүй T1-ийн үед. Тийм учраас ерөнхийдөө ингээд ерөөсөө маш хэцүү байна л да. За Except-ийг могоо зооход амжсан. За Glimpse-ээр хойш нь түлхсэн. За White Moon руу Snowball хийгээд орсон. За Hook хийх боломжтой. За Hook хийсэн. За агаар дээр нь татчихвчаад нэг шанаацсан. Окей. За T1 Stomp ороод ихэлсэндээ. За Stomp-ыг NAVI даахгүй дээ. High ground defense тааруу багтаа. Гэхдээ багтаа ч гэдэг тааруу драфт хийчихсэн. High ground defense нь ер нь жоохон тааруу. За Thompson ч бүр waveform-ийгээд урагшаага ороод ирсэн. За ямар амар урагшилж байна. Хойно хоёр ч лотустай. За төгөлдөр маань 500,000 шидсэн гэсэн тэгээд
Хожууд хожчих гээд байна да өгшөө. And effectively have put the pressure Тэгээ хишиг мишиг үрдэх юм уу яах вэ? Өөрөөсөө л мэд. За тэгээ сайхан. Лайкадра шэр эцгээгээд тоглолтоо үзцгээе залуучтай. За 8000 алтны зураг T1 бол хийж гсэн байдаг. Киллер 19-12. За Navi-гаас хариулт нь юу байх вэ? За надад бол хэлэх юм бол алга. Надад бол хариулт бол олдохгүй л байна. Qualifier гэдэг ганц айтем авах тийм үү? Hex гэдэг дахиад нэг айтем авах тийм үү? Тэгжиж ерөнхийдөө тун дажгүй л дайна хийх боломжтой доо. Андаа ингэм үү таскыг нь унгаагаад эхэлт юм уу? Виног нь унгаагаад эхэлт юм уу? Саппортоос нь л эхэлмээр байна. Морфлинг юу паж хоёроос эхлэхээр л тэр дайн бүр яг баларчаад байна. Алж чадахгүй тэр хоёроо. Тэгээ зүгээр ерөөсө бүх скиллээ шахаа тэгээд эцээ тэгэл ялагчаадах юм да. За тоопсон чи high ground дээр манта даарчсан тулаа зогссон. Зүгээр шанаадж байна. За Daisy шууг нь алах гэж үзсэн чи ирээ сууцсан. Суучихсан. За дахиад за тэр хүүк Анагийн хүүк ондгүй. За нэг дунднаа авч нэг тисэлсэн. За тоопсон. За хүндээ лотосоор бөксөн. За тоопсон жоохон хойшлоод атрибутаа ерөнхийдөө доош нь дээш нэг шахчих гэж байгаа хаа. Напалмыг бас зогсооч илгээд байгаа маань. За крип катлах гэсэн орлого амжилтгүй 2 крип үлдчихсэн. За ласо хийх боломж байна уу? Байхгүй байна. За хүндээ лотосоор бөгөөд идэг. Сайн нэг юу лотосон дээр нэг скил хийсэн дээ. Юу хийсэн болоо? Гидэмс хийчихсэн. Хойш нь орлоод ирсэн. Вэформыг гараавсан. Яа. За нөгөө талын нөгөө тоглолт чи Extreme Game Secret 2 чинь 70-21 гэсэн магадaltaй. Extreme чинь 70% хожих магадaltaй. 24 дахь минут гарчихсан. За Secret ерөнхийдөө comeback хийх гээд байгаа юм шиг байна. За энэ ч юу Нага харагдана Snowball хийчихсэн. Dismember-ийг боломжтой. BKB-г дарчихсан. За Ана за хүүгсэн TB out хийж хат хүүгдэд зогсооцсон. За видео нь гарч чадахгүй байна чи. За орилоод дуулаад нэмэр болсонгүй за тоопсон. За нөө нэг өөрийг нь тослоод байдаг. Firefly даарчихсан байдаг. За аль нь батраа идэр юм бэ? Гайхалтай. Их л гоё юм бол доор Regeneration рүү гарчихсан. За тоопсон TB-ч буучээ. За энэ баатар чи одоо харихгүй нэ. За Extreme Secret 2 бас ер нь жоохон Extreme баг хожиж байгаа юм болоо да. Ер нь жоохон жигдэр тийшээ хандчихсан л юм шиг байна да. За Morphling-ста жиг фри зохиод байдаг. Navi талдаа ямар нэгэн тийм counter юм байдгүй. Disruptor агним авахаснаа шинэ Morphling-ыг аална гэдэг угаасаа худлаа. Яа тийм байгаа. Тэгээд агним авсан ч гэсэн тэгээд нэмэргүүлтэй хойноос нь Ана хүүхдэд гаргах чинь эсвэл ер нь л хэцүү харагдаж байна. Navi хариулт харагдахгүй л байна да. За ерөнхийдөө хоёр тоглолтыг бол Morphling-оор бол авч байгаа юм байна. T1-ийн хувьд. Тэгжэл харагдаад байна. За харъя. Navi гайхамшиг бүтээж чадах уу? Жохон сул драфт хийчихсэн тэгээд яаж жохон гайхамшиг бүтээх юм байгаа. Харцгаая. За өмнөх гейм дээр бол Анагийн Morphling. За ерөнхийдөө бол дуусгасан тий. За энэ гейм дээр аль нь Hobson-гийн Morphling. Тэр бол явж чадах нь вэ? Харцгаая. За Кукуч Шиватай, Лотустай, за BKB дарнаа. Яна илүүч нэгэн цэвэрлээд. За Creeper Katek оролдлоос бол ерөнхийдөө сэргийлж байна. За дараач ир ошоо минут 20 секунд. За Secret ерөнхийдөө жоохон comeback хийх гээд байгаа юм шиг байна. За Thompson Waveform-игээд за Miller Axe-ийг зохиод идэг. За Gidimsигээд хойшлуулсан. За өөр сонголт байсангүй дээ. Энэ батар чи алахгүй юм чи одоо өөр яалттай байлээ. За на smoke тарчаад яваад байгаа. За White Moon бас smokeтэй. За Naga хаагацсан. Naga бол байхгүй map дээр. За нүүн бууж байгаа. За нүүн буугаад ирсэн. За Waveform-ийг тэр чи BKB даарсан хүнээ хөгчлээ Ана. Oh my god. Нүүн лаас одох боломжтой BKB-г даарчихсан. За. За хүнээ хөгчдөг жоох тоогүй юм л доо. За Ана тойрсоо. За нүүн за бэлэгтээ ороод ирсэн. Dismember-ийг идчихсэн. За нүүн эндээс гарч чадахгүй байх. Snowball хийсэн. За шууд баруун зүүн гарын ганц чанаа орж ирээд. За килийг нь бол гүйцээгээд өгсөн.
За саяны смок маш гоё байлаа. T1 талаасаа. За Рошан 15 секунд. Рошан за Extreme Game Secret 2. За comeback ерөнхийдөө бол Secret хийгээд ихэлчихсэн юм байна. За ингээд 45 55 гэсэн харьцааг бол үүсгэж байгаа юм байна. Хил ярцаа бол 17 22 байгаа юм байна. За тоглолтын 28 дахь минут нь явж байгаа. За манай тоглолтын үед бол тоглолтын 31 дахь минут хил ярцаа 21 12 гэсэн. Хил ярцаатай байгаа. За Аана Шева дарах гэж байна. Асаалт авчих байсан юм болов уу? Шевач гоё л доо. За энэ яраас Virtus Pro VG Gaming гэсэн хоёр багийн тоглолтыг бол тайлбарлана. За та хэд маань тэгээд орж иж үзээрэй. За Рошан 5 секунд. Spawn timing нь 5 секунд. Chart та ээж дээр Рошан 2 дахь Рошан шүү дээ. За network-ыг бол ерөөсөө Naga Morph пачсан 3 бат бол тасаргаад эргүүлж байгаа. За support-уудын network-ыг бол Venomous-аар бүр 8000 болоо. За баг 10k өрхнэ. Энэ Venomous. За Рошоныг бол маш хурдан авч байна. За эцэг нь топс авсан. Shard-ыг наана авч байгаа юм байна. За ингэсээр хүнээ идэх боломжтой болоод ирнэ. За одоо Morphling-ыг алдна гэдэг бүр л хэцүү болсон доо. За өнөөс нь үгтэн Snowball хийн. За бүр болохгүй бол Dismember гэдэг хүнээ идчихнэ. За Morphling-ыг алдна гэдэг тун хэцүү даалгавар. NAVI доорх хурж ирсэн дээ. За одоо бол зүгээр шууд асуудалгүй high ground зохих бах. Naga бол тойрч тоглоод байгаа. Өөр сонголт гээ алгаа. Тойрхос өөр сонголт алга. Үнэхээр хэцүү байна. За хүүгшод амжилттай. За Когор түлхсэн. За хүнээ хэдүүд идэн. За хоёр ч суусан. За тэгээд ямар нэг юм бол болсонгүй. За Topstone бол зоогчсон. Topstone-ын илүүчнүүд нь цэвэрлээд байгаа. За Wayform-ыг Topstone ерөнхийдөө хойшсон. За Range Rax-ыг унгаачихсан байгаа. За Ана хамаагүй өрсөлж болохгүй дээ. Ана унчих юм бол дай эвгүүтэн. За Анаас ч ерөөсө Нагагийн илүүчнээ цэвэрлж байгаа ганц баатар. Ер нь бол ротороор цэвэрлж байгаа гэсэн үг. За Топсон, за Midlane-ийн зохиод байдаг. Wayform хийсэн, за унтуулчихсан, хоёр баатрыг унтуулсан. За хойно нь Static Storm хийх юм болов. Үгүй юм байна. Наан хоёр quarter нийцсэн. Хойно Except Kuku хоёрыг когдод хаашчихсан. За Topson Эцээр унууд унда. За үгүй байна. Бэки дарж байгаа зүгээр Эцээ унж мунахгүй л гэж Wayform адат страк хийгээд. За V2 нуусан. Buyback байгаа юм болов мэдгүй. За Lace тэнцээ унсан. Окей. Хүүгшд амжилттай task унсан. За Topson батарейд хөвчлсөн байгаа Wayform хийсэн. За тийч clock-ыг бол унгааж байгаа. Clock унсан. За энэ Аана унахгүй нэ унахгүй. За хүүг амжилттай V2 ротлуулаад байдаг. За Аана унах боломж байгаа юу? Байгаа. За мэдээ. За Wayform-ыг Topson киллийг гүйцээд өгсөн. За Kuku Lotus. Окей. Хүндээ Lotus-аа өгсөд өөрөө унаад өгсөн. За амс high ground defense-ийг тун дайжгүй хийсэн үг хийсэн гэхдээ баграа унаад Naga яаж л buyback-ийг dieback болчихсон. За Secret Extreme-ийг илүүлэхэд гисэн 74 26 гэсэн зөрүүг үүсгэсэн. За сөрөө Tops Wayform хийж байна. За энэ тоглогч юусоо backlink гэдэг үг ойлгодгүй юм шиг байгаа манай хүн. Амар тийм юуны ерөөсөө бүр халид гэдэг бодол толгойд найд юм шиг байна. Тэр алчил таа тэгээд үхчихсэн ч гэсэн ерөөсөө алчил таа гэдэг юм шиг байна. За нөгөө талд манай Бэбсийн тоглолт Secret Extreme хоёр чинь 76 24. За Secret бүр илүүрхэд хилчгсэн юм байна. За draft нь юу байсан юм бол доо. Comeback хийчихсэн нөгөө талд ч гэсэн балалж байна. За хэрвээ Secret очих юм бол Extreme доошгоо унана. Extreme доошгоо унаад Infamous Gaming-тэй тоглоно. За тэгээд эндээс T1 очих юм бол нөгөө Secret Extreme Gaming хоёрыг чинь хоцсон багтай тоглоно шүү дээ дараагийн шатн дээр. Дараран. За Clock агним нь бэлэн болчихсон. За Except ямар тарган position 4 дээ. Дотоостай тэгснэ Ion Disc нисгтэй ч гэсэн.
Тоосон вейформыг дидэр үнтэй урагшаа ороод ирсэн. За тороо шидсэн. Оо даасаа бариад авсан. За хүнээ аврах боломж байгаа юу? Хүүгшот хийсэн. За топсын гарах боломж байгаа. Статик сторм дарж хагаад алга орлого амжилтгүй snowball хийгээ сэвэлжсэн. Бэкбэгээ дарчихсан. За топсон амдирцсан. Хүнээ сэвэлжсэн. За ингэснээр хамаг юм алдахад бол хүрэхэд аюултай. За клокод унчихсан. За нагас хоёр унтуулсан. Аана бүр бэкбэ дарж хагаад дунд нь бэлэгтээ ороод ирсэн. Илүүшнийг сэвэлжсэн. Хүүг амжилттай. Dismember is waveform adaptive track хийгээд за Days бол унаад өгсөн. Содо дээр Ashart блок орчихсон байгаа маань. Midlane-ийг нь бүтэн зэвэрсэн, дээдлийг нь бүтэн зэвэрлж байна. За Grimms-ыг хийж үзэж байна. За Napalm хийсэн, за нэг тисэж үзсэн. За тийч Аана урагшаа орсон, вид үнийг хүүгдсэн. За дээрэс нь ингээд унчих юм уу? Ганц шанаадаад за ингээд Sweet Strong GG-гээ зарлаад 2-1 ярцаатай T1 ялтыг байгуулж байгаа манай залуучуудаа. За 20,000 алтны зуруу. Kill ярцаа 28.15. За ингэсээр semi-final. T1 Team Secret болон Extreme Gaming багуудын ясантай тоглохоор боллоо. За наандар гарсангүй. За ингээд манай төгөлдрийн маань бет нь бол авсан. За 500,000-ыг шийдсэн ингээд тэгж байсан. Тэгээд ямар ч байсан хожлоо. За хүснэгтийг та хэдтэй бол харуулчих. Яа хүснэгтийн нөхцөл байдлыг бол харуулъя. За ингээд гараад ирж байгаа. NAVI T1 2 сая тоглоод T1 хожоод ингээд гараад ирсэн. За одоо Extreme Gaming Team Secret 2-ын хожсон нь. За T1-тай тоглоод хожигдсан багийн доош Infamous Gaming-тай тоглоо. Энэ нэстэ хэлэхэд үнэн хэцүү маа. За NAVI T1 2-ын бол за сая NAVI хожигдоод одоо Tempest-тэй бол тоглосон. За 2 цаг 3 цагийн дараа юм байна. За одоо би Virtus Pro OXY Gaming гэсэн багуудын тоглолтыг бол тайлбарлана. За Secret Extreme 2-ыг хэдүүлээ нэг хальт харах уу? Юу болж байна? Тэд Secret Extreme 2-ыг харъя. За Secret чинь юу вэ? Личтэй Next-тэй Templar гэсэн Batrider Mirana. Extreme чи Tiny Jack, Shadowfire, Dazzle, Sladar. Үйл байна да. Extreme чинь дайжгүй драфттай юм байна штэ. 20,000 голны зөрүү гаргачихсан. Яаж вэ? Үе энэ Papi Map чи юу вэ? Lotus Orb-тай, Postopiste, Ghost-тай бүр амар юм биш. Fat юм биш тэ. Dazzle-ийн нэр дурт нь хайрцсан юм бэ? 3700 голтдаг үүж байна. Хэдүүлээ дараагийн тоглолтыг эхэлтлээ. Secret Extreme 2-ыг харчлаа да. Тэгэх үү. За Ниша. За Mirana Ultimate дарсаа шууд бэлэгч орж лаасууд тайныг хойш нь чийсэн айрын зөрчихсөн. За PYW унж байгаа маань. За ингэж унгаагаад байгаа юм байна л да. Лаасон дээрээс нь сейв хүн байхгүй юм байна л да. Тайныг нь унгаач бол ингээл унчиж байгаа юм байна. Ингээл хэцүү болчихж байгаа юм. Тайны ганцхан юу л байсан юм. Яагаад Winchpool эсвэл таны шиг task mask дараагүй бол Ниша Билингтэй за лаасо байхгүй. За Paparazzi чи маада дараагийн дэвстэй BKB-тэй Fs гэдэг дааж байгаа. Lotus гарсан болов Extremis. Extreme Gaming өнгө Lotus гарах хэрэгтэй. Тэгээд Secret айгу гоё комботой байна. Ниша лаасуудаа тоошин чирэнгүүд Miraнагийн арrow орж 5 секунд теста орж ирнэ. Эсвэл Nix ассын map-нэж явж байгаа Impel-н дээрээс нь Miraнагийн сум орж ирнэ гээд. Айгу гоё л комботой байна. Secret дэвд. За энэ хоёроо хожигдсан багийн доош гавна Infamous Gaming-тэй тоглоно хожигдвол хожигдсан баг нь бол T1-тай тоглоно. Тэр тоглолт бол маргааш хог за resolution чи юу вэ? Амар болчихсон бид нар ч одоо. PYW. За ууршины билегтэй доосон за Lotus-тай байна уг нь. За даасаад Shadowfire-ыг чиржигсэн. За тэнцээ Crystal-с орж ирээ зогсороо унгаачих байгаа юм байна. Мэйлэн дээрс нэг. За энэ чи PYW унах аюултай. За Descent дээрс 4ч цохиулаад авсан. За нэг Diagonal 2. За одоо нэг цохиул шууд унна. За Odd Delivery ямар ч байсан орж ирээд нэг Divset. Хүндээ space гаргаж ин. За энэ чи MP амжилттай. За манай бүрний resolution-ы арrow онцгсон. За 5 секунд ирж чаад.
Авилан жисэн за ойр тараагүй Juggernaut Carry хараад байгаа. За DY хүнээ уг нь маш их сэвэлж байна да. Маш их хадгалж байна. За All D11 за бэлэгдээд орсон чинь Trappan дээр size-д орчихсон. За Roshan төрсөн гэсэн мэдээлэл бол байгаа бах. За энэ All D11 ч одоо resolution ч одоо юу юм бэ? Oh shit. Энэ одоо Glipner, BKB, Satan, Butterfly гэнэ үү? За энэ ч даалж байна уу? Тэгээ хүнээ байсан юм байна. Dota байсан юм байна л да. Dota-го байсан юм байна л да. Offline дээрээс Mirana бүр өстой урд тасч байгаа юм ш тэ. Offline Mirana орч ирээд хичээж чам сте. Crystal-с энэ Blink-тэй, Butterfly-тэй, BKB-тэй, Deso-тэй. All 11 Blink, BKB. Link-тэй болчвол тэгэл гайгүй л болчих юм шиг харагдаад байна. Энэ хоёр корн ядаж Link-д арчихгүй бах та. Яг SF ч юм уу, эсвэл Tiny ч юм уу. Link-д extreme хэрэгтэй юм шиг байна. Last on дээрээс шууд Link-д нэгж байхгүй шүү дээ. Link-д дээр нь шууд Last-д бол үгс чадахгүй шүү дээ. Force-д Last-д хооронд timing-д нь BKB ч юм уу, хүн л отоос өгч амжих учраас. За All D11 ороод шууд хоёр одтой дэвсэр реком задсан. За цаашгаа шууд өөрийнхөө постоо гаргасан. Crystal тийм чи ямар ч маана байхгүй. За Juggernaut өн блэд бүр эргээд нэг Omnislash байхад байгаа мөн импилдсэн. За хүнээ сэвэлсэн үг нь тийм чи Laos Circus унсан. За Glipner цацсан. Paparazzi маш эвгүй байдалтай. Stata хүнийхээ өмнөөс бэлэгч ороод унсан. За хүнийхээ өмнөөс гээд бүр дээр нэмээд Paparazzi унтж байгаа BYW ороод ирсэн. За ингэсээр Extreme Gaming GG-гээ зарлаа. За 2-1 ярьцаатай Team Secret баг. За Upper Bracket-ийн semi final. T1-тай тоглохоор болж байгаа юм байна. Залуучтай. За Lower руу. Extreme Gaming бол унжгаа юм байна. За харъя л да. За апдейт нь орж ирж гин үү? Өчлөө штэ. Гэс апдейт ээлтэй. Амар ууртай тий. За ингэсэн. За ийм юм боллоо. Бодвол нөгөөд чи юун дээр л гарах байлгүй дээ. За ингээд Team 1, Team Secret гэсэн хоёр баг бол маргааш тоглох бах. За харин NAVI-гийн хувьд бол доошо Tempest-тэй тоглохор болсон. За Extreme Gaming-ийн хувьд бол доошо Infamous Gaming-тэй тоглохор болсон. За энэ хоёрын алийг тайлбарлах вэ? За та хэд маань сонгороо за. Отко маань миний бет авсан шүү гинэ. За окей амжилт. Баяр үргэ бро. За тэгээд одоо Virtus Pro VG Gaming-ийг каст хийнэ. За. Стримээр рейсгээд эргээд уулзцгаая. Отко чи юу яагараа? Дараагийн стрим дээр дөрнөш айлт дуургаараа заяа. Дараагийн стрим дээр шүү. Хоёр дахь стрим асгаа. Virtus Pro VG Gaming 2 дээр би стрим асаая. За тэгээд тэр болтол баяртай залуучтай. За багийн маань бета авлаа гэж байна. За та хоёр дараагийн стрим дээр тэгээд donation алертыг дуургаж өгөөрэй гэж хүсье залуучтай. За баяртай түр бай.